Түмний энтертаймент үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Монголын нулуур төр хөнөг өрн үсгэн байгуулагдсны 2227 жилийн их эзэн бөгөөд Чингис хаан Төв Азийн зээжинд их Монгол улсыг төвхнүүлэн байгуулсны 812 жил. Ардын хэсүүлийн дүүхэн Ирүү алдарт 97 жил Монгол Түмний төрч ёсны их эзэнгэл наадмын босгон дээр Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний их орон телевизтэй хамтран Орхон аймгийн баян өндөр сумын нутаг хүрэн шандын хөндөй зохион байгуулагдсан Орхон аймгийн Эрдэнэ төлөв спорт уяжтын холбооноос уламж болгон зохион байгуулдаг Ирээдүйн хурд 2018 Орхон аймгийн бага насны бүсийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За Орхон аймаг өнөө жил одоо хуруу хэлбэгтэй өнгөтэй сайхан зүүн зуршлагтай байгаа. За энэ наадамд хол хорийн олон сайхан уяажид хурдан урд төлөв мөртөөгөө өрөлдсөн ирсэн Дундуу аймгийн хул цусмын Монгол улсын алдарт уяаж баяр сайхны лав гочор одоо хязгаарлан насны мөрдийн уралдаанд 2 үрээ одоо мөрдүүлж байгааг үзэгчтэй ахын дэлгэн харж байна. За Монгол улсын хамгийн залуу алдарт уяаж өнөө жилийн Орхон аймгийн Ирээдүйн хурд 2018 уралдааныг одоо говь нутгаас амдэрэн ирсэн байна. За ер нь одоо энэ жилийн энэ Орхон аймаг зохион байгуулагдж Ирээдүйн хурд 2018 уралдаанд за Хоймор нутаг Хөвсгөл аймгаас ангатаг шалгартнуудын өлгийн сайхан нутаг Булган ханга аймгаас за Өргөн Сэлэнгэ нутгаас Төв аймгаас Дуур хайргийн найргийн өлгийн Дундгуу нутгаас гээд олон газрын одоо эрдэм төгс уяачид Эрдэнэ хурдан хурд төлөв мөртөөгөө өрөлдсөн ирсэн өргөн дэлгэр сайхан бэрзэнгэл наадам зохион байгуулагдаж газар газрын хурдан жиндас 77 хурдан үрээ бүртгүүлээд гарааны зурхаараа хөдөлсөн байгаа үзэгчтэй ахын харж байна. За хязгаарлан насны мөрдийн уралдаан бол одоо Орхон аймгийн Эрдэнэ төлөв мөрдийн спорт уяжтын холбооны дэргүү Монгол улсын алдарт уяаж Тэнбэрлийн дэлгэр үерийн нэрэмжит болгон одоо зохион байгуулагдаж за өнөөдрийн хурдан хязгаарлан насны мөрд гарааныхаа зурхаагаас эргэхэд бэлэн болжээ. За төхөөрөмжөндөө одоо гүйцэд сайхан үрсэн байгаа хэдхэн мөчийн дараа энэ хэр зэнгэл наадмын хурдан хязгаарлан насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэхэд бэлэн болсоо. Орхончууд үнэхээр наадам сурсан сайхан ард түмэн өнөө жил бас одоо ханган бүсийн хурдан мөрдийн уралдаан энэ нутагт бол одоо зохион байгуулагдахаар засгийн газрын шийдвэр гаргасан байгаа. За хөржилөө Орхон аймгийн Эрдэнэ төлөв мөрдийн спорт уяжтын холбооны дэргүү Монгол улсын алдарт уяаж Тэнбэрлийн дэлгэр үерийн нэрэмжит Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан хязгаарлан насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж Монгол улсын алдарт уяаж Тэнбэрлийн дэлгэр үерийн хурдан халиун үрэн хангинсан сумнаас сойлсон оншиг юм гарч ирээд өтөллөө. За газар газрын хурдан яндас 77 хурдан үрээг дөнгөж ирэнгүүд одоо үүдэн хомрын ирээтэй гарч ирээд хөдөлж байгааг одоо үзэгчтэй ахын харж байгаа. За Дундгуу аймгийн хулцмын Монгол улсын алдарт уяаж баяр сайхны лав гочрын өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүүлж ирээ тугны гадуур ордог хурдан хөрөнгөрөө одоо энэ айргийн уралдаар гараад ирсэн цэнхэр утастай үгтэй уршиллаа. Цаад алтан цэнхэр нэмнэтэй сайхан хэрвээ гараад ирсэн Дархан уул аймгийн уяаж Анар улдын хурдан хэрвээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За түүний ардтал дээр тэг 3 номертой мөрдсөн Орхон аймгийн баян өндөр сумын ган нөмрийн хурдан азраган хулуурай мөн одоо гараад ирсэн уршилж байгаа Архан аймгийн төвчрүүлэг сумын уяаж буян элзэн жиргал сайхны хурдан алдар байдар азраган хулуурайны ардтал дээр гараад ирсэн байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дархан уул аймгийн Анар улдын хурдан хэрвээ буруу талтан дэшээгийн дэрлээ сайхан хөрөнгөрөө уршлаад байгаа. Энэ бол одоо Дундгуу аймгийн хулцмын Монгол улсын хамгийн залуу алдарт уяаж баяр сайхны лав гочрын хурдан хөрөнгөрөө. За тэр цаатлаар ахиа сайхан азраган хулуурай орж ирж байгаа харагдж байна. Орхон аймгийн уяаж цог одрохын хурдан хулуурай Булган аймгийн Монгол улсын алдарт уяаж баясаг уйж хурдуулж байгаа цог одрохын хурдан хулуурай орж ирсэн уршиллаа. Хамгийн цаадалт нь ахиад одоо том хар ураа гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Монгол улсын алдарт уяаж бүрэн биерэгийн уян дээрээс мордсон. За Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Давг самбуугийн очир сүрэнгийн унаган намагта хурдан хар ураа мордож байсан. Тэр одоо Тэнбэрлийн дэлгэр үерийн хурдан халуун үрээний зөв талд нь гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна.
За Булган ангийн гişиг өндөр сумын юугод Орхон ангийн баян өндөр сумын яриад Бат сайхны тэгш хоёрын хурдан халтар өрөө ногоон зэжмнэтэй чирнэлийн авцтай өгөхөдөө үзүүрийн хэдэн үрээр орж ирлээ. За мөн одоо Төв ангийн замар сумын Мондооны мөнгөөрийн хурдан бороо дээр цагаан зүүн нэмнэтэй хамгийн заалаар нь гарч ирсэн уршиллаа. За мөр дөнгөж ирэнгүүт өнгө аваа гарч ирсэн дунд. За энэ бол одоо Монгол улсын алдарт бай Тэмбэрлийн дэлгэр хоёрын хурдан халуун үрээ одоо үзүүрийн хэдэн үрээс жаахан үлдчих шиг боллоо. За ногоон зэжмнэтэй сайхан ахар дуухан дэлтэй хэрвээ хамгийн ардалт нь уршлаад байгаа Булган ангийн уяач Нуан даяа хурдан хэрвээ гарч ирсэн бол Дунд ангийн сайн цансмын ангийн алдарт бай Бартмөнгийн насан болтын хурдан хонгороо орж ирлээ. Түүний ард тал дээр нь Орхон ангийн баян өндөр сумын ангийн алдарт бай Оргодлын өмбийн хурдан хэрвээ ороод ирсэн бол Булган ангийн хишиг өндөр сумын угуул Орхон ангийн баян өндөр сумын Бат сайхны тэгшүүрийн хурдан бор халдсан үрээ орж ирлээ. Энэ хэдэн үрээнийг өнгөн дээр Монгол улсын тодмонлоо байж бандрагчин бэлэг дэмбэрлийн хурдан бор халдсан үрээ орж ирсэн уршиллаа. Бүрийн мэрэгийн уян дээрээс мордож байсан Төв ангийн зээл сумын уяаш лавгжуй хурдан хулуураа наа талд нь гараад ирсэн байна. 50 номертой ягаан өмдөө өгөхөдөө сайхан хонгор руу осотоо гараад ирсэн Орхон ангийн баян өндөр сумын уяаш Данжаадын гандмрын уяаны сайхан хонгор руу орж ирсэн уршиллаа. Энэ хэдэн үрээнийг өнгөн дээр 100 номертой халуун үрээ Орхон ангийн баян өндөр сумын Мөнхөтийн хурдан халуун үрээ одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харлаа. За ингээд арын үрээнүүд бол одоо эрчтэйхэн байгаа. Цэнкэрлэг овцтой өгөхөдөө сайхан зээр дүрээ гараад ирсэн байна. Энэ бол одоо зэсэн нэмний нэмүүжингийн уяаны овтой гэмээр сайхан зээр дүрээ одоо тархитуухан гараад ирсэн уршилж байгаа. За энэ хэдэн үрээний өнгөн дээр халуун үрээ бол одоо ангайтал татаатай уршиллаа. 100 номертой морцсон Орхон ангийн баян өндөр сумын Мөнхөтийн хурдан халуун үрээ гараад ирсэн бол Данжаадын гандмрын уяаны 50 номертой морцсон хонгор үрээ. За Монгол улсын тодмонлоо байж бандрагчин бэлэг дэмбэрлийн хурдан борлог үрээ өнгөрсөн жилийн ирээдүйн хурд уралдаанд аяргдэж үйсэн юм одоо хурдан үрээ байгаа. За энэ хэдэн үрээний наадалд ногоон цамцтай өгөхөдөө сайхан азарган хэр үрээний гараад ирсэн байна. Булган ангийн жавхлан төгсийн хурдан алтар үрээ гараад ирсэн бол за энэ дундад одоо сайхан бор үрээ урьдчилаад байгаа. Булган ангийн хишиг өндөр сумын угуул Орхон ангийн баян өндөр сумын Бат сайхны тэгшүүрийн хурдан бор үрээ Төв ангийн сэргэлэн сумын ангийн алдарт яаж Эрдэнэтийн баян зул ойж урдуулж байгаа. Цаадалд нь Дунд ангийн сайн цагаан сумын ангийн алдарт яаж Бартмөнгийн насан болтын хурдан хонгор үрээ одоо гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За улаан хувцастай өгөхөдөө сайхан бор халдсан үрээ ус одоо дээгүүрхэн гараад ирсэн уршилж байна. За энэ бол одоо Булган ангийн уяаж Нуан таяа хурдан хэрвээ ногоон зэглэнэтэй уршлаад байгаа. За мөн одоо Булган ангийн хишиг өндөр сумын угуул тэгшүүрийн хурдан хэрвээ өнгөн дээр нь тэг 3 номертой морцсон Орхны гандмрын одоо хурдан хул үрээ гараад ирсэн уршилж байгаа. За хамгийн ард талд нь Сэлэн ангийн Сүхбаатар сумын Давгсан бүгийн очир сүрэнгийн унаган намгатай хурдан хэрвээ Төв ангийн зээл сумын Батүлзий гэдэг хүний нэрээр морцсон байсан баха. За алтартыг даатгал хээр азарганы эзэн уян үлзэн жиргал сайхны хурдан алтар үрээ бараан хувцастай өгөхөдөө энэ дээр яваад цагаан зүүн нэмнэтэй жижигхэн бор үрээ бол өнгөрсөн жил Булган ангийн баяр цэнгэл наадам түрүү умгана дурдсан Булган ангийн баян нуур сумын Насаагийн хурдан одоо Төв ангийн замар сумын Мондооны мөнгөөрийн хурдан бороо за Монгол улсын алдарт байж бүрийн мэрэгийн уян дээрээс мордсон. За цэнкэр нэмнэтэй хэрвээ болдоо Дархан уул ангийн уяаж Анар болтын хурдан алтар үрээ. За алтар үрээний өнгөн дээр Төв ангийн замар сумын уяаж Мондооны мөнгөөрийн хурдан бороо хэдэн өнгийн өмнө ноён уулын даглаг нааданд бол одоо ам хүзүүн дурдчаад ахгүйгээр журлаж байгаа. Өнгөрсөн жил Булган аймаг төрүүлснээс гадна баг нааданд бол одоо 6 төрүүлсэн үрээ байлаа. За Дунд ангийн хул сумын Монгол улсын алдарт байж Бандагийн бэр сайхны бол лав гочрын хурдан хүрэн үрээ одоо энэ хоёр үрээний өнгөн дээр уршилж байгаа. За өөрийнх нь бол одоо говшинхын шиг нааданд 2 төрүүлсэн хурдан хүрэн азарганыхын тул ийм одоо хурдан үрээ байгаа. За өнөөг одоо ах トゥ хурдан хүрнүүдийн нэг нь бол одоо энэ байгаа. Өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан төрүүлж ирээ тугны гадуур орчихсан байгаа юм. За ард тал дээр нь Төв ангийн зээл сумын уяаж Батүлзий хурдан хар халдсан үрээ гараад ирсэн бол буян үлзэн жиргал сайхны хурдан алтар үрээ арын хэдэн үрээний өнгөн дээр одоо уршилж байгаа. За Дархан уул ангийн уяаж Анар болтын хурдан алтар үрээ битүү зэнкэр нэмнэтэй морцсон өнөөдөр гарсан цагаасаа ихэл сайхан дарахын дурлаа. Өнгөний 2 үрээ одоо жаахан зай авсан. За 2 үрээний наадалд нь сайхан хул үрээ уршлаад байгаа. Энэ бол одоо Булган ангийн уяаж Монгол улсын алдарт байж баясгийн үеж урдуулж байгаа цог одрохын хурдан хул үрээ гараад ирсэн уршилж байгаа. За таадалд нь Төв ангийн замар сумын уяаж Мондооны мөнгөөрийн хурдан бор үрээ орж ирсэн. Өнгөрсөн жил Булган ангийн бэр цэнгэл нааданд түрүү магнаа турдсан ийм одоо хурдан үрээ байлаа. Өнөө жил одоо ноён уулын нааданд ам хүзүүчээд ахгүйгээр журлаж байгаа. За бор халдсан үрээ бол одоо ингээ газрын талыг өнгөрөхөд одоо өнгөн дээрээ сайхан гарч ирлээ. За түүний ард талд нь бол одоо Булган ангийн уяаж Монгол улсын алдарт баясгийн хурдан хул үрээ гараад ирсэн байгаа. Эрдэнэтийн баясах гэдэг үлээ да. Монгол улсын алдарт байж баясгийн үеж хурдлуулж байгаа цог одрохын хурдан хул үрээ бол одоо гарсан цагаасаа ихэл сайхан дарахын дурлаад байгаа 288 номертэй мордсон. За Анар болтын хурдан хэр үрээ аймгийн ураг дээр одоо уршилж байна. Дархан уул ангийн уяаж Анар болтын хурдан хэр арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Булганы Нуан таяа хурдан хэр үрээ гарч ирсэн. Ахаад одоо ард тал дээр нь 146 номертэй мордсон Төв ангийн зэрэглэн сумын Эрдэнэтийн баян зулын үеж хурдлуулж байгаа Орхон ангийн баян өндөр сумын яриад Булган ангийн хишиг өндөр сумын угуул Бат сайхны тэгшүүрийн хурдан бор халдсан үрээ. За ахаад одоо энэ ногоон зэжмнэтэй ягаан утастай өгөхөдөө алтар үрээ мөн одоо тэгшүүрийн хурдан алтар үрээ. Алтар үрээнийх нь өнгөн дээр яваад байгаа хэр үрээ бол одоо Аран ангийн төвшрүүлэх сумын буян үлзэн жиргал сайхны хурдан алтар үрээ. За даатгал хэр азаргаараа бол одоо Түмэн олон танигдсан юм одоо уяачаа. Түүний ардаар Монгол улсын алдарт уяаж бүрэн мэрэгийн уян дээрээс мордсон. Сэлэн ангийн Сүхбаатар сумын Давгсан бүгийн очир сүрэнгийн унаган одоо Төв ангийн зээл сумын уяаж Батүлзий хурдан харалцсан үрээ гараад ирсэн байгаа. Түүний ардаар дээр тэг 3 номертой мордсон Орхон ангийн баян өндөр сумын ган нөмрийн хурдан азарган хул
болоорой бас л одоо гарсан цагаас эрхэн уралдаад байгаа. Дундуу ангийн хурд сумын Монгол улсын алдарт яаж баяр сайхны лав учир хүрэн үрээгийн татаад аваад үлдсэн цагаан үрийн араас одоо дуулаад ороод ирлээ. Цагаан үрээний зөв талд нь ахаад одоо жижигхэн хүрэн үрээ бол одоо Булган ангийн хотог өндөр сумын Цэдэн намын гамзэргийн хурдан хүрэн үрээ өнгөрсөн жил Булган ангийн наадам долоод хурдалж өссөн хурдан хүрэн үрээ орж ирлээ. Энэ одоо Орхон ангийн баян өндөр сумын ангийн алдарт яаж орогдлын өмбий хурдан эрүүрээ орж ирсэн бол цаа талд нь Булган ангийн Жавхлан төгсгийн хурдан газраган алдарт орж ирсэн. За Жавхлан төгсгийн одоо хурдан хэрүүрээ бол одоо өнөөдрийн наадам нэлээд одоо хойхноос орж ирж байгаа юм байна. За Дундуу аймгийн хурд сумын Монгол улсын алдарт яаж Вандагийн баяр сайхны лав учрын хурдан цагаан үрээ дааган насндан Дундуу аймгийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрүүлсэн. Өнгөрсөн жил шүтлэн үрээ өмнө аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү магнаа турдалсан. За хоёр уралдагтаа хоёр төрүүлчээд байгаа ийм одоо хурдан адууд энэ цагаан үрээ. За өнөө жилийн одоо анхны уралдаан байгаа юм. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Булган аймгийн хотог өндөр сумын яаж Цэдэн намын гамзэргийн хурдан хүрэн үрээ орж ирсэн уршилж байгаа. Булган аймгийн хотог өндөр сумын Гамбатны одоо халдсан газрагныхын төлөгсөн байгаа. Булган аймгийн баяр зингээл наадам төрүүлж өссөн цавтар халдсан газрагныхын төлөгсөн. Араас 100 номертой мордсон халин үрээ орж ирсэн. Орхны баян өндрийн мөнгөтийн хурдан халин үрээ. За мөн одоо Төв ангийн цэрсэм яаж лавжийн өсгий цагаан хул үрээ. Араас одоо Тарэлэнгийн хоёр үрээ тарлаатай орж ирлээ. Өнөө жил одоо Хөвсгөл аймгийн Ирээдүйн хурд уралдаанд одоо төрүүлээ. Чандман өндрийн бүсийн уралдаанд мөн одоо түрүү магнаа турдалчаад байгаа. Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Өлзий сайхны бат байгалийн хурдан цавдар үрээ орж ирсэн. Цаадалд нь ахаад одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Инхтгшийн мөнгөлтийн хурдан бор үрээ өнгөрсөн жил аймгийнхаа наадамд харагдсан. Наадлынх нь одоо бат байгалийн хурдан цавдар үрээ өнгөрсөн жил аймгийнхаа наадамд төрүүлж өссөн юм одоо хоёр үрээ хойхон талаас одоо тарлаатайхан орж ирж байгааг үзэгч таахан харлаа. За Булган аймгийн хотог өндөр сумын Цэдэн намын гамзэргийн хурдан хүрэн үрээ энэтэн үрээний өнгөн дээр байгаа. Орогдлын өмбий хурдан алтар үрээ одоо ард тал дээр нь байгаа. Ахаад одоо Булган аймгийн Жавхлан төгсгийн ээр үрээ. За тархин дурлаад өссөн Монгол улсын алдарт байж баясгын үжирдүүлж байгаа цог удрахын хурдан хөл үрээ одоо жаахан үлдлээ. За Төв аймгийн Сэргэлэн сумын аймгийн алдарт байж Эрдэнэ нутгийн баян зулын үжирдүүлж байгаа Булган аймгийн Ишиг өндөр сумын явуул Орхон аймгийн баян өндөр сумын Ариад Бат сайхны тэгш хоёрын хурдан ээр үрээ. За бор халдсан үрээ нахаад одоо сая харагдаад өнгөрсөн бол Дархан уул аймгийн уяаж Ханар урдын хурдан ээр үрээ айргийн уралдаар хэвээрээ ямаа. За хязгаарлан насны мөрдийн уралдаан нэгэн төл одоо газрын жээжинд гарсан байгаа. За ингээд энэ уралдаан бол одоо Орхон ангийн Эрдэнэ төлөв мөрөн спорт уяжтын холбооны тэргүү Монгол улсын алдарт бай Тэнбэрлийн дэлгэр хоёрын нэрэмжит тулхан зохион байгуулагдаж байгаа. За ингээд хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөнд өөр Төв ангийн замар сум уяаж Мондооны мөнгөөрийн хурдан бор үрээ бол одоо нэлээд зэрэгхэн гарч ирээ хөдөлжээ. Цагаан зооны нэтэ жижигхэн бор үрээ цахилсан зээрийн янзах шиг одоо өршилж байгаа. Энэ бол одоо Булган аймгийн Баян нуур сумын Насаа гэдэг хүний унган одоо гэж одоо эзэн уяач нь ярьж байлаа. Өнгөрсөн жил Булган аймгийн баяр зингээл наадам төрүүлснээс гадна их баг наадамд бол одоо 6-7 удаа дөрөв магнаа турдалсан. Өнөө жил ноён уулын наадамд бол одоо ам хүзүүн турдалчаад ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. За сая одоо ингээд буруу жоохон замаар яваад зогоон дээгүүр хараач байгаа харагдж байна. За бор халдсан үрээ бол одоо нэлээд зэрэгхэн болсон. Анар болтын хурдан хэрвэн дээр араас бол одоо Бат сайхны тэгш хоёрын хурдан бор халдсан үрээ залгалаа. Тэгш хоёрын хэрвэн ахаад орж ирсэн бол Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Өлзий сайхны бат байгалийн хурдан цавдар үрээ. За дааган нам бол одоо 13 удаа уралдаж 13 удаа айрыг дөрөнд дурдсан. Шүтлэн үрээ 10 уралдаж 14 магнаа дурдсан. Ийм хурдан үрээ байгаа. Өнөө жил бас одоо айрыг дөрөвнөөс салаагүй байгаа хурдан үрээ. Орогдлын өмбий хурдан хэрвээ Жавхлан төгсгийн хурдан хэрвээ Дундуу аймгийн хурд сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав учрын хурдан цагаан үрээ. За ахаад одоо Төв аймгийн шинэ үлгийн хурдан хүрэн үрээ орж ирлээ. 100 номертой мөнгөтийн хурдан халин үрээ. За Монгол улсын алдарт байж баяр сайхны лав учрын байж хурдан цагаан үрээгээ 10 мөлөө лавхан ороод ирэнгүүт нь татаад аваад үллээ. Арай жоохон таргамсаг талдаан байгаа юм болоо та. Энэ бол одоо арын наадман бодож байгаа хэрэгэд за ингээд энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь бол одоо Орхон аймгийн баян өндөр сумын мөнгөтийн хурдан халин үрээ орж ирсэн бол за халин үрээнийх нь өнгөн дээр Булган аймгийн Монгол улсын алдарт байж баясгын үжирдүүлж байгаа Булган аймгийн уяа цог удрахын хурдан хул үрээ 288 номертой марцсан гарсан цагаас ихэл сайхан даргын дурдсан. Булган аймгийн Жавхлан төгсгийн хурдан ээр үрээ дунд талд нь аймгийн алдарт байж орогдлын өмбий хурдан ээр үрээ өнгөн дээр нь Төв аймгийн замар сумын уяаж Савгагийн шинэ үлгийн хурдан хүрэн үрээ орж ирсэн. Милээ хойгоноос гарч ирлээ та шинэ үлгийн хурдан хүрэн үрээ. За одоо өөртөө өтөрийн хөрөөнүүдийг сайхан харуулнаа. Булган аймгийн уяаж Нуан таяи хурдан ээр үрээ Булган аймгийн уяаж Мегмарын Нуан таяи гэж одоо залуу байдаг да. Тэр арай биш байгаа. Өнгөрсөн жилийн ирээдүйн хурдаа саардэр харагдуулж байсан. За Булган аймгийн Хөвсгөл аймгийн Дарайлан сумын уяаж Инхтгшийн мөнгөлтийн хурдан бор үрээ энэ хэдэн үрээний өнгөн дээр ороод ирсэн бол Булган аймгийн хотог өндөр сумын Цэдэн намын гамзэргийн хурдан хүрэн үрээ хамгийн ард талд нь Дархан уул аймгийн Ханар болтын хурдан ээр үрээ. За мөн одоо Төв аймгийн Сэргэлэн сумын аймгийн алдарт байж Эрдэнэ нутгийн баян зулын үжирдүүлж байгаа Булган аймгийн Ишиг өндөр сумын явуул Орхон аймгийн баян өндөр сумын Ариад Бат сайхны тэгш хоёрын хурдан хээр үрээ одоо ард талд нь байгаа цээш нэтэ хээр үрээ. За энэ одоо өнгөн дээр нь яваад байгаа бор үрээ өнгөрсөн жил Хөвсгөл аймгийн баяр наадам аяр эзэн юм одоо хурдан үрээ байгаа. Хөвсгөл аймгийн Дарайлан сумын аймгийн алдарт байж Нямсрынгийн унган адуу. За Тарэлэнгийн бат байгалийн хурдан цавдар үрээ араас одоо тарлаатай орж ирээд өнгөний үрээн дээр залгалаад байгаа. За тасарсан Мондооны мөнгө хоёрын бор үрээн дээр жирэн залгах юм болоо да.
За 3 дээр бол одоо Орхон аймгийн Баян өндөр сумын area тэгшүүрийн хурдан бор халдсан үрээ урьшлаад байгаа. Дунд талд нь Хөвсгөл аймгийн дараалан сумын Өлзий сайхны бат байгалийн хурдан нэвтэр үрээ эцэг нь бол одоо Төв аймгийн Мөнгөн мөрд сумын ангин алдарт байж Баасан зүрэн гэдэг хүний унган хурдан шар газар байдаг. Соёлын үрээ их үүдийн бүсийн уралдаан төрүүлснээс гадна аймаг бүсийн уралдаанд 10 гаруй ангид төрүүлсэн хурдан шар газар байдаг. Энэ завдар үрээ дааган цагаас хойш аяр дөрөв салдааг байгаа. Хоймор нутгийн хурдан өмнөх өнөө жил одоо аймгийнхаа төвийн бүсэд төрүүлээ Чандам өндрийн бүсийн уралдаанд мөн одоо түрүү магнад урдалж чадгаа. Өнгөрсөн жил 10 уралдаж 10 төрүүлээд 11 дахь давхрыгаар Өвөрханган бүсийн уралдаанд хойноос дуусаар байгаад огчин жаахан дарагдаж 11 дурталсан ийм одоо хурдан үрээ байгаа юм. За ингээд өнгөний 3 үрээ ерэн залгах нэ. Мондооны мөнгөний хурдан бор үрээ, аман хүзүүн дээр нь тэгшүүрийн хурдан бор үрээ. За аймгийн урд дээр Хөвсгөл аймгийн дараалан сумын Өлзий сайхны бат байгалийн хурдан завдар үрээ. Их хараас гарч ирсэн очтойхон байгаа. Тэгээд арын одоо өнгөний 2 3 урын дээр хурж амжилгүй 3 орж байгаа болоо да. Ингээд мондооны мөнгөний хурдан бор үрээ төрүүлээд бат сайхны тэгшүүрийн бор халдсан үрээ аман хүзүү. За Хөвсгөл аймгийн дараалан сумын Өлзий сайхны бат байгалийн хурдан завдар үрээ аймгийн урд дурталсан бол Булган аймгийн хотог өндөр сумын Цэдэн дамбын ганцргийн хөрөн үрээ аймгийн дөрөв Хөвсгөл аймгийн дараалан сумын Ингтгшийн мөнгөлтийн хурдан бор үрээ аймгийн 5 дурталлаа. Бүжин бор гэдэг баха. Өнгөрсөн жил аймгийнхаа нааданд харьцсан аймгийн алдарт байж Нямзүрэнгийн унган адуу байгаа. За ингээд 6-д бол одоо Төв аймгийн Шинэ үлгийн хурдан хөрөн үрээ. За Бацаахны тэгшүүрийн хурдан хэр үрээ. Анар болдын хурдан хэр үрээ. За Оргодлын өмбийн хурдан хэр үрээ орж ирлээ. Булганы жавхлан төгсгийн хурдан хэр үрээ орж ирлээ. За Ахиатныг халдсан үрээ одоо 7-8 багцаагаар орчлоо одоо тэрийг бол одоо таньж амжсангөө. За ингээд арын үрээнүүдийг одоо бүгдээрээ сайхан харнаа. За ингээд 12 3-ын үрээнүүд орж ирж байгаа. Төв аймгийн зээлсэм юу лавгжуугийн хурдан өсгөөцөө хөлөөрэ сэрвэлзээд байсан 12 3-аар орлоо. Орхны Баян өндрийн таасрынгийн хурдан хонгор орж ирж байна. За Булганы Мингээгийн хурдан хэр үрээ. Нуан даягийн хурдан хэр үрээ мөн орж ирлээ. Баясхын хурдан хонгор үрээ. Тархин дурлцаар угаад одоо 20 төхөөллээ. Мөнгөкутын хурдан алин үрээ бас одоо 20-ын багцаагаар ороо авчиж байгаа болоо да. За энэхүү Орхон аймаг зохион байгуулагч Ирээдүйн хурд 2018 уралдаан хурдан хязгаарлан насны мэрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. За баяр хүргэе. Шүтлэн дөрүүлгсэн цавдар үрээ ахаад одоо сайхан уралдлаа тийм ээ сэтгэлээ бэлтээ. За баяртай байна. Ер нь шүтлэн хязгаарлан гэсэн 2 үрээтэй энэ уралдаанд ирлээ. Тэгээд цавдар үрээ маань одоо 3-аар орчлоо юм. Ирлээс үрээ байх юм. Тэгээд түрүү ам үзөө ер нь. Тэгээд яа гэм байгаа. За цавдар үрээнийхээ 2 талын удам мөчлөг нэг сайхан яриад байгаа шүү дээ. За цавдар үрээний эцэг нь бол яг унгын эцэг нь бол Төв аймгийн Мөнгөн мөрд сумын аймгийн алдарт байж Баасан зүрэн гэж манай нэг ах байд юм аа. Тэр ахын маань унгаа адуу. Тэгээд шүдлэн үрээ энэ цавдар үрээний нэрэнд юу Батайгал гэдэг ах маань аавч азар тавьж түүний төлөөднөөс сайхан хурдалж байна. Энэ төрүүлдэг хөрөө өрөө бас шүдлэнгийн төрөө бол бас энэ цавдар үрээтэй эцэг нэгтэй адуу. Их нь бол манай аавын Өлзий сан гэдэг аавын унгаа адуу. За хөрөө өрөө нийт одоо даган цагаас хойш их банааданд одоо хэдэн хариг дөрөв байна. За энэ өрөө бол нэг том жижиг уралдаанд нийт нэг 27-8 хариг төрүүлчихэд байгаа. Дуу аймаг бүсийн уралдаанд 7 төрүүлээд 6 дахь харигдж байна өнөөдөр. За дахин баяр хүргэе. Их наадмын дэвжээнд сомор нутгийнхаа нэрийг гаргаарай. За өрөөл отош баярлаа. За баяр хүргэе өрөө харигдтал манай үзэгчдөргөө танилцуулъя. За би Хөвсгөл аймгийн дараалан сумын мөнх болд гэдэг залуу байна. За бор үрээсээ хэдэр орчих вэ? 5-аар орчлоо. За удам мөкслөгийн сайхан яриад. Удам мөкслийн дараалан сумын аймгийн алдарт байж Нямзүрэн гэдэг найз юм одоо надлаа дааг амжсэн. Сайхан дахиж байгаа даа. Өнгөрсөн жил аймагтаа харагдсан уу? Тэгсэн. За энэ жилийн хэдэх үе яваа? Энэ жилийн одоо 3 дахь нь энэ. Дараалан сумдаа ирээдүйн урдад ам үзүүлсэн. Юунд 3-аар давхсан. Чандам өндөр сумын өв бүсэд 3-аар давхичаад ирж байгаа. За дахин баяр хүргэе амжилт. За баярлалаа. За баяр хүргэе өнөөдөр ирээдүйн хотод хүрээ харагдууллаа. Өөрийгөө танилцуулъя. За баярлалаа. Би Улаан аймгийн хотог өндөр сумын уяач Цэдэн дамбын ганц зэрэгч байна. Одоо хөрөө өрөө маань нэрдэн тулсан уралдаан сайн амжилттай сайхан давхиж дөрвөр давхлаа. Энэ жилийн хэдэх үе вэ? Энэ жилийн анхны баг насандаа яаж вэ? Баг насандаа өнгөрсөн жил Булган аймгийн наадамд тархиж үзүүр дээр жоохон унжаад 7-оор давхсан. Тэгээд одоо энэ жил анхны үеэгээр энд уралдаж байна. Удам мөкшил. За удам мөкшил маань энэ маань Булган аймгийн хотог өндөр сумын харьяат аймгийн алдарт үеач Гамбатах юм байна. Алцаа азрынхын төлөм байг унгаад. Тэгээд энэ маань манай хүүд Гамбатах юм бэлгэлсэн одоо юм байгаамаа. Аймаг төрүүлсэн алцаа.
Тэ аймаг төрөөс алзраас тэгээд Хамбат тахтаа баярлалаа гэж хэлье. За дахин баярг амжилт. За тэгээд манай уяач юу байгаа? Манай уяач мөн Эрдэнэ тэгээ уяачтай бас баярлалаа гэж хэлье. За баярлалаа. За баярлалаа. За баяр үргээ өрөөд өрөөлөглөө өөргөө танилцуулахгүй. Би Замар сумын залуу яч мөнгө өргөх юм байна. За бор өрөөний удам өгшөл хэн. Бор өрөөний удам Баян нурын хурд насаахын унагаад та. Тий. Хэцэг тал нь. Хэцэг нь тэдний л унага та. Тэгээ Бантгох аймгийн алдарч Бантгохоос ахаас авсан. Тоогоомаа. За ер нь урд нь яаж өрөлдсөөр вэ? Болгон төрүүлсэн. Дааганда. Тэгээд нэг жижиг шашин даад 7-8 төрүүлсэн. Тий. Энэ жил яадах вэ? Энэ жил сая 80 уулын тахилгач ам үзүүлчихэд. Тэгээд 2 дахь хуйгаар энэ чирч байна. За дахин баярг амжилтсэ. За баярлалаа. За энэхүү Орхон аймгийн Эрдэнэ төлөв мөрөн спорт уяачдын холбооноос зохион байгуулж буй уяачдын холбооны дэргүү Монгол Улсын алдарт байд Энмэрлийн дэлгэр үеийн нэрэмжит Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлбөлийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж баяргаж байна. Төв аймгийн Замар сумын Мондоны мөнхөрийн хурдан бурууны шагналыг за Орхон аймгийн Эрдэнэ төлөв мөрөн спорт уяачдын холбооны дэргүү аймгийн алдарт байд Нямсрынгийн отхон мөр одоо гартуулан өгж баяргаж байна. За ам хүзүүн турталсан Болгон аймгийн Хишиг өндөр сумын угуул Орхон аймгийн Баян өндөр сумын Батцайхны тэгшүүрийн хурдан бараадсан ураны шагналыг за Орхон аймгийн Эрдэнэ төлөв мөрөн спорт уяачдын холбооны тэргүүндэд ерөнхийлөгч аймгийн алдарт яаж Лавгийн Эрдэнэ нутагтаа гартуулан өгж баяргаж байна. Аймгийн урд турталсан Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Өлзий сайхны Батбайхлын хурдан Цавдар ураны шагналыг за Орхон аймаг дахь залуу уяачдын холбооны тэргүүн Лавгийн амар сайхан одоо гартуулан өгж баяргаж байна. Дөрөв турталсан Болгон аймгийн Хотон өндөр сумын Цэдэн мянган зүргийн хурдан хөрөн ураны шагналыг за өнөөдрийн одоо баяр сангал наадмын комиссийн одоо гишүүн Зэсэн нэмдийн Тэмүүжин бол одоо гартуулан өгж баяргаж байгаа бол аймгийн тав турталсан Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Инхдэг шим мөнгөлтийн хурдан бурууны шагналыг хязгаарлан насны мөрдийн уралдааны даамал соёл эрдэнэ одоо гартуулан өгж баяргажлаа. За Тарайлангийн 2 хойноос тарлаатай орж ирээ хоёулан аригдсан 5 дурсан хурдан буруура Чандман өндрийн бүсийн уралдаанд мөн одоо аригдаад Ирээдүйн хурдтан одоо Тарайланда ам хүзүүчээд ирсэн ийм одоо хурдан уран байна. За ингээ хязгаарлан насны мөрдийн уралдаанд төрүүлж аригдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж баяргажлаа. Түмний энтертаймент үзүүлж байна. Төв аймгийн Баян Чандман сумаас зөвдлөлийн гүний онхоргой дээр 89 тоо тамга болон Ташаан долгоон дээр Латин цагаан долгоон SM үсгэн намахтай буруу тал руугаа өндсөн дэлтэй бормор алдсан тул үдсэн харсан болон боттой зураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай холбоо орох утас 9911 1555 99 90. Төв аймгийн Баян зөвхт сумын нутаг Хахтын амны хойдораас тогттой үйлэн намахтай сартай хээр үрэ цөнтөө сар болон тогттой үйлэн намахтай хүрэн цавдар үрэ тогттой үйлэн намахтай цагаан хуул үрэ сартай зээрдүрэ зэрэг 4 дооны үрэ алдсан тул олж өгсөн болон сураг гаргасан өндөр шагналтай холбоо орох утас 9911 1555 99 90. Номер 1 зураг тим брэнд Samsung-ийн 43 инчийн телевизорыг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчид Орхон брендийн ухаалаг чанарч бэлгэлээ.
Samsung-ийн албан ёсны борлуулагч бүсийн мод. Бүсийн мод 35 Талын цэцэгсээс таны ярьсанд Bosch брэнд. Хөгжилтэй аялал компани. Улаан мод. Этгэлт хамт. Манжуураас эхлээд Хайлаар, Бээжин, Утагумб, Тайланд, Вьетнам, Хайнан, Дубай, энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлт дотны түнш байж чадна. Дэлхийн сүүлчийн социалист авторитар хамгийн хаалттай улсыг удахгүй өөрчлөгдөхөөс өмнө амжиж үзцгээе. Манай аялалд Пиньон хотын тур, Генезийн номонд орсон 150 мянган хүний судалтай дэлхийн хамгийн том цэнгэлдэх төв талбай дайны музей. Эх удирдагчдад гадаадын тэргүүнүүдээс дурсгасан бэлгийн музей. Монгол хотны домогт бунхан 2 солонгосын зэвсэггүй бүсийн аяллууд орно. Энэ нь та бүхний хаалттай улсаар аялах сүүлчийн боломжч байж магадгүй юм. Аялагчдын тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Энд хэн тоглодог вэ? Энд хэн амьдардаг вэ? Энэ хэний эзэмшил вэ? Нийслэлийн ирээдүйн төлөөлөгчдийн хурдаас 2018 оныг ирээдүйн оролцоот амьдрах орчныг сайжруулах жил болгон зарласантай холбогдуулан манай хороо миний гудамж аяныг нийслэлийн 9 дүрэгт 3 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 1-ний өдрийг хүртэл зохион байгуулж байна. Аяны хүрээнд шилдэг дүүрэг, шилдэг хороо, шилдэг байгууллагаж хуй нэгж, шилдэг өрх, шилдэг хог хаягдлын үйлчлэгээний байгууллагуудыг шалгаруулна. Таны оролцоо, таны амьдралын тав туг. Амьдрал хэмээх их талайн усхныг сөрөн үргэлжлэх мөн таны завгүй амьдралын хэм маяг тохируулан тав тухыг эрхэмлэн бүтээв. Атмор агшин зүрийн ус халагч. Дээрээ хөх мөнгөн тэнгэртэй, доороо мөнх ногоон талтай, дээдэс язгуурт Монгол түмэн дэнш хотойтол сайхан надараа. Сансар кабелийн телевиз. За ардын төрийн хууль зэнгэл наадмын жаргалтын дэлгэр ойлгоо өгшгэлэн байгаа энэ сайхан цаг мөчөд Орхон ангийн баян өндөр сумын нутаг хүрэн шандын хөндөө зохион байгуулагдаж буй Ирээдүйн хурд 2018 Орхон ангийн баг насны бүсийн хурд уралдаан хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй охин төрж байна. За хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд газар сугларсан 82 хурдан шандын сумын хөл өнөөдрийн хууль зэнгэл наадмын автан доосон үргэлж хөдөлгөөн шандын шалгахаар ийхүү одоо гарааны зурхаар хөдөлсөн байна. За Монгол улсын алдарт байж баяр сайхны лав хүчний үеэн дээрээс мөрдсөн сайхан бороо байна. Тэр цаад алд нь одоо тод улаан шар цээжнэтэй улаан шар хувцастай хүүхэдтэй сайхан хээрүүрээ байгаа. Тэр бол одоо хэдхэн өдрийн өмнө Хөвсгөл аймгийн Төмөр улс сумын Уяашкин мэр зэнгэл наадманд айрагчаад ирсэн. Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Долгормагийн Нэмбагийн хурдан хээрүүрээ бас одоо мордсон байгаа харагдаж байна. Монгол улсын алдарт бай шүхэртийн том сүрэнгийн унган намагтай сайхан саар талдсан үрээ мордсон байна. Энэ бол одоо Болгон аймгийн Хангал сумын Уяаж төгс үерийн хурдан саар талдсан үрээ мордсон байна. За ер нь одоо хязгаарлан шүтлэн насны мөрдийн уралдаанд бол одоо ер нь сүүлийн үед аймаг сум орон нутгад тогтмол дөрвж харагдж байгаа зартай хурдан нөмний код олон хурамжуулжээ. Олон газрын эрдэм дөгс уяачаад эрдэм хурдан урт төлөмөртөө өрөлдсөн ирсэн өргөн дэлгэр сайхан баяр зэнгэл наадам Орхон ангийн баян өндөр сумын нутаг хүрэн шандын хөндөдийн хөө зохион байгуулагдаж байна. Өнөөдөр одоо Монголын мөрөн спорт уяачдын хөтөлбөрийн санал наашны дагуу засгийн газрын шийдвэрээр Орхон аймагт бол одоо хангайн бүсийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулагдахаар болсон. За Монгол төрийн баяр зэнгэл наадмын босгон дээр одоо зохион байгуулагдаж байгаа томоохон зорилго уралдаан бол яахан аргагүй Орхон аймгийн Ирээдүйн хурд 2018 уралдаан. За хөрчидөө Орхон аймгийн Ирээдүйн хурд 2018 аймгийн бүсийн уралдааны хурдан шүтлэн насны маргараныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар сугларсан 80 гаруй хурдан шандас төмөнөхөд ийхүү гандар өмнө дуурайгараа газар өмөрдөн өнөөдрийн хөл зэнгэл наадманд алтан доосон өргөж Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Жавхлан төгсгийн хурдан хэрүүрээ 145 номертой цол задлаа. За ингээд норд бол одоо дөнгөж эргэсэн байгаа бөөндүүхэн байгаа Дунд аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт бияж Батмөнгийн насан болтын хурдан харуулаа дундхан бүрэн дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. Улаан хувцастай хүүхэдтэй
сайхан хэрвээ Булган аймгийн бүрэг хангаас сумын хаш чулууны хурдан хэрвээ гараад ирсэн байна. Аймгийн бүрэг дээр сайхан буруу гараад ирлээ. Орхон аймгийн баян өндөр сумын алтан гэрлийн хурдан буруу гараад ирсэн бол дөрөв дээр яваад ногоо өвчтэй үхэтэй засмалтай хэрвээ Завхан аймгийн дөтөвтэй сумын яваад Орхон аймгийн баян өндөр сумын Монгол улсын алдарт үе яаж Гомживын баяр цогтын хурдан хэрвээ байна. За өнгөн дээр нь 145 номертой марцсан Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Жавхан төгсийн хурдан хэрвээ гараад ирсэн бол за Орхон аймгийн баян өндөр сумын алтан гэрлийн хурдан буруу Булган аймгийн бүрэг хангаас сумын хаш чулууны хурдан хэрвээ гэсэн 3 өөр аймгийн 3 үрээ гарч ирээ сайхан өдөлөө. За Орхон аймаг өнөө жил одоо 3 уруу хэлбэгтэй сайхан зунжлагтай байгаа. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Монгол улсын алдарт үе Гомживын баяр цогтын хурдан хэрвээ. За түүнийх нь ард талдаар халдсан үрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн Болдбаатарын хурдан халдсан үрээ гараад ирсэн бол энэ наадлаар 28 номертой мордсон Булган аймгийн Баярмагны хурдан буруу орж ирлээ. За ингээ хурдан шүтэн насны мэрдийн уралдааны үзүүрийн хэдэн үрээ тэр хамгийн цаадлаар одоо 100 нэмнэтэй сайхан буурал үрээ уршилж ах шиг боллоо. Тэр бол одоо Орхон аймгийн жаргалан сумын ган догцын хурдан зээлд будсан үрээ гараад ирсэн уршилж байгаа хараглаа. За тийм бага харагдаж байна. За ингээд үзүүрийн хэдэн мөр одоо жаахан салсан. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр зэсэн нэмний нэмүүжингийн хурдан хээр үрээ гараад ирсэн байна. Ногоон уцтай үхэтэй сайхан бор үрээ бас одоо гараад ирсэн Орхон аймгийн жаргалан сумын Батбаатарын хурдан хабар халдсан үрээ мөн одоо гараад ирсэн уршилж байгаа хараглаа. Энэ наадлаар 140 номертой марцсан сайхан хээр үрээ одоо уршилж байгаа харагдаж байна. Энэ бол одоо Сэлэн аймгийн Санд сумын уяаж Баян мөнхийн хурдан хээр үрээ өнгөрсөн жил том жижиг олон уралдаанд рүүлж харагдсан ийм одоо хурдан үрээ байгаа. Хийн дээр яваадгаа бурууллынхан үний онхорхоо дээр 5 хөшөө домогтой сайхан бор үрээ бол Орхон аймгийн жаргалан сумын Батбаатарын хурдан бор үрээ. За Түмний аймгийн хурд сумын Монгол улсын алдарт уяаж Бандагийн мэр сайхны бол 5 гочлын хөж хурлуулж байгаа хурд сумын аймгийн алдарт уяаж Тогтох эрдний бат ишгийн хурдан бор үрээ гараад байсан бол Түмний аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт уяаж Батмөнхийн насан болтын хурдан хар үрээ саад талд нь байна. Хамгийн цаад талд нь Булган аймгийн хишиг өндөр сумын угуул Орхон аймгийн баян өндөр сумын Батцаахны тэгш үерийн хурдан хээр үрээ. За энэ хээр үрээг бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын аймгийн алдарт уяаж Эрдэнэтийн Баян зул үж хурлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Түмэн цогц сумын аймгийн алдарт уяаж Мөнх төвшингийн унган хурдан хээр үрээ гараад ирсэн бол Түмний аймгийн хурд сумын Монгол улсын алдарт уяаж Баяр сайхны лав хүчрээ үж хурлуулж байгаа аймгийн алдарт уяаж Тогтох эрдний бат ишгийн хурдан бор үрээ ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр байна. Улаан буурал үрээ Орхны жаргалантын ган догцын хурдан Зээрд буурал үрээ гараад ирсэн байгаа. Тархин дурлаад байсан алтан гэрлийн хурдан бор үрээний хөл одоо жаахан саарах шиг боллоо. За энэ цээжнэтэ цэнхэр алга овцтой үхэтэй хээр үрээ ороод ирсэн Орхон аймгийн баян өндөр сумын зэсэн нэмний нэмүүжний хурдан хээр үрээ ороод ирсэн уршилж байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Завхан аймгийн дөтөвтэй сумын уул Булган эрдэнтийн захилгаан дүгөө эсвэлжээ төрийн эмчил компани зэрэг Монгол улсын алдарт уяаж Гомживын баяр цогтын хурдан хээр үрээ гарч ирсэн байгаа. Хөвсгөл аймгийн Болдбаатарын хурдан зэв дээр халдсан үрээ буруу талаар нь дашаагийн дээрээ ороод ирсэн байгаа. 128 номертой мордсон Булганы Баярмагны хурдан бор үрээ айргийн урал дээр уршилж байгаа. Булган аймгийн бүрэг хангаас сумын уяаж хаш чулууны хурдан хээр үрээ айргийн дөрөв дээр айргийн тав дээр Орхон аймгийн баян өндөр сумын зэсэн нэмний тэмүүжний хурдан хээр үрээ одоо орж ирсэн уршиллаа. За тэмүүжин уяаж өнөөдрийн энэ Ирээдүйн хурд 2018 уралдааны комиссын гишүүнээр нь ажиллаж байгаа ийм одоо залуухан уяаж хүн байгаа. За ингээд хоймор нутгаас ирсэн Булган аймгийн Хөвсгөл аймгийн уяаж Болдбаатарын хурдан халдсан үрээ Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан шүтэн насны мэрдийн уралдааны өнгөн дээр гарч ирлээ. Монгол улсын алдарт уяаж Гомживын баяр цогтын хурдан хээр үрээ ам хүзүүн дээр гараад ирсэн бол Түмний аймгийн хурд сумын аймгийн алдарт уяаж Тогтох эрдний бат ишгийн хурдан бор үрээ үзүүрийн 5 үрээн дээр ирээд нийллээ. За мөн одоо Булган аймгийн хангал сумын төгс үерийн хурдан саарлалсан үрээ. За ахаад одоо Булган аймгийн хишиг өндөр сумын Батцаахны тэгш үерийн хурдан хээр үрээ хоёр ирээд нийлж байгаа харагдаж байна. Араас одоо улаан зэжмнэтэй сайхан хүрэн үрээ бас одоо ороод ирсэн уршиллаа. Орхон аймгийн баян өндөр сумын Мөнхөтийн хурдан сартай хүрэн үрээ орж ирсэн байгаа харагдлаа. За тархин нуралдаад байсан буурал үрээ бол одоо Орхон аймгийн жаргалан сумын ган догцын хурдан буурал үрээ. За Орхны жаргаланд уян улаан толгойн сангийн аж ахуй өнөө жил бас одоо тэгш өйтөөгөө учлан залгаж байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан буруу тархин нуралдаад байсан Орхны баян өндрийн алтан гэрлийн бор үрээ байна. За одоо үзүүрийн хөөрөнүүдийг сайхан харъя. За ингээд Орхон аймгийн баян өндөр сумын зохион байгуулагдаж буй Ирээдүйн хурд 2018 уралдаан. Энэ уралдаан бол одоо зөвхөн сэрвэний өндөр хэмжиж уралдаж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгах зүйтэй. За цэнхэр уцтай үхэтэй сайхан зээрдрээ одоо гараад ирсэн уршиллаа. Энэ зээрдрээ чинь одоо юусэн байдаг вүлээ? Орхны баян өндрийн тэмүүжний хурдан зээрдрээ байна. Түмний аймгийн сайн цагаан сумын Батмөнхийн насан болтын хурдан хар үрээ. За энэ нөгөө тархин дурлаад байсан Орхон аймгийн жаргалан сумын Батбаатарын хурдан бор халдсан үрээ ороод ирсэн бол Хөвсгөл аймгийн дараадан сумын уяаж за Батбаатарын хурдан хүрэн үрээ орж ирлээ. Үлций сайхны Батбаатарын хурдан хүрэн үрээ одоо хойхноос гарч ирээ тарлаатай уршиллаа. Түрүүнд одоо хязгаалангийн уралдаанд энэ хүрэн үрээтэй эцэг нэгтэй хурдан тавьдруу хойноос туулсаар угаад айргийн уралд ордолсон. За хүрэн үрээ бас одоо хурдан үрээ өнгөрсөн жил аймагтаа харагдсан. За хаш чулууны хурдан хээр үрээ суугаад үлдэж байна. Сэлэн аймгийн Санд сумын Баян мөнхийн хурдан хээр үрээ байна. Орхон аймгийн Баян өндөр сумын Мөнхөтийн зээрдрээ дээр улаан зэжнэтэй гарч ирсэн байна. За бүтээлийн баяр цогтын хурдан хээр үрээ тархин дурлаж байгаа жаахан үлдээ. За бор үрээний цаад талд нь ахаад одоо жижигхэн зээрдрээ
108 номертой марцсан тэр одоо бүртгэл дээр үртгэдэгүүрээ байна те. Өнгөн дээр нь 190 номертой марцсан Дундуу аймгийн Хулцмын Монгол улсын алдарт үеаж баяр сайхны лав хүчрийн үж ордуулж байгаа Хулцмын аймгийн алдарт үеаж тогтох эрдний бат ишгийн хурдан бороо орж ирсэн. Хамгийн наадалд нь Булган аймгийн баяр магнаа хурдан бор алдсан үрээ байгаа. За Хөвсгөл аймгийн тариалан сумын үеаж Өлзий сайхны бат байгалийн хурдан хүрэн үрээ бол одоо хойноос туулаад энэ хэдэн үрээтэй залгалаа. Хамгийн заадалд нь одоо шар утастай үхэтэй сайхан халтар үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд үзүүр ирээнүүдээр ихэд Булган аймгийн гişиг өндөр сумын угуул Орхон аймгийн баян өндөр сумын яриад Бат сайхны тэгшвэрийн хурдан хээр үрээ энэ гараад ирсэн байгаа. Хязаалангийн уралдаанд бор халдсан үрээ харагдсан. За мөн одоо Орхон аймгийн баян өндөр сумын Зэсэн нэмний дөмөөжингийн хурдан хээр үрээ. За Булган аймгийн хангал сумын Төгс үерийн хурдан заарл халдсан үрээ бол Монгол улсын алдарт үеаж Шүхэртийн ламзурынгийн унаган одоо цаадалд нь улаан замцтай үхэтэй сайхан хүрэн үрээ бас одоо гараад ирсэн уршилж байна. Тэр бол одоо Орхон аймгийн баян өндөр сумын Мөнх хотын хурдан хүрэн үрээ гарч ирсэн байна. За улаан зэжмнэтэй сайхан зэр дээр Орхон аймгийн баян өндөр сумын инктрийн хүрэн үрээ байна шүү. Арын уран үрээний дунд талд Орхон аймгийн баян өндөр сумын инктрийн хурдан хүрэн үрээ. За өнгөн дээр нь Хөвсгөл аймгийн тариалан сумын Өлзий сайхны бат байгалийн хурдан хүрэн үрээ түрүүнд харагдсан хурдан зэвтэр үрээтэй эцэг нэгтийн юм одоо хурдан үрээ байлаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Орхон аймгийн баян өндөр сумын Мөнх хотын хурдан сартай хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилаад байгаа. За Зэсэн нэмний дөмөөжингийн хэр үрээ. За бат байгалийн хүрэн үрээж одоо хойноос ирнэ ахаад тарлаатайхан орж ирлээ да. Энэ бол одоо хурдан үрээ Чандман өндрийн бүсийн уралдаанд хэдэн хоногийн өмнө аман үзүүнд дурдсан тариалан сумынхаа ирээдүйн хурд уралдаанд төрүүлсэн дааган насандаа өнгөрсөн жил Хөвсгөл аймгийнхан барьсан гал нааданд аман хүзүүнд хурдсан юм одоо хурдан үрээ. Хөвсгөл аймгийн уяаж Болдбаатрын хурдан завдар халдсан үрээ нэлээд зэрэгтэн одоо хөтлөөд байгаа. За энэ завдар халдсан үрээ бол одоо аргагүй хурдан үрээ байна. Гарсан цагаас эхэлж бас одоо сайхан дархинд дурлаа. За Орхон аймгийн эрдэнэ төлөвмөрийн спорт уяажлын холбооноос уламжлуулгын зохион байгуулдаг Ирээдүйн хурд 2018 уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж өнөө жил одоо ардын дэрийг хөлцөн гал наадмын босгон дээр одоо зохион байгуулагдж байгаа томоохон зорилго уралдаанд за газар газрын олон сайн уяажд олон хурдан урд төлөвмөрд одоо шанд шалгаж байгаа. Ингээд Хөвсгөл аймгийн уяаж Болдбаатрын хурдан савдар халдсан үрээ бол Ирээдүйн хурд 2018 уралдааны шүтлэн насны мөрдийн уралдааныг сэргэн сайхан хөтөлсөн аваар яваад бол Хөвсгөл аймгийн тариалан сумын Өлзий сайхны бат байгалийн хурдан хүрэн үрээ ерөн тоосон нөрөөтэйгээ очиод нийлхнэ. За энэ Орхон аймгийн баян өндөр сумын Мөнх хотын хурдан зартай хүрэн үрээ Булган аймгийн хангал сумын Төгс үерийн хурдан заарл үрээ Түмэн улан бол одоо заан дөгөө гэдэг нэрээр намдахгүй сайн мэднэ. За мөн одоо Булган аймгийн гişиг өндөр сумын угуул Орхон аймгийн баян өндөр сумын үриад Бат сайхны тэгшвэрийн хурдан хээр үрээ аймгийн нут дээр гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн зэрэглэн сумын Эрдэнэ нутгийн баян зол уйжурдлуулж байгаа. За Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын угуул Монгол улсын алдарт үе Шүхэртийн ламзурынгийн унаган адуу Булган аймгийн хангал сумын Төгс үерийн хурдан саар салдсан үрээ өнгөрсөн жил одоо энэ Сэлэн аймгийн баруун өмнө сумын баяр сэнгэл наадам түрүү магнад хурдсан үрээ гэсэн байхаа. За тэгшвэрийн хурдан хээр үрээ бол одоо аймгийн нут дээр гараад ирсэн уршилж байгаа. За өнөөдрийн энэ Ирээдүйн хурд 2018 уралдаан бол одоо Эрлиз Монгол орны зөвхөн Сэрвэний өндрөөр нь ялгсан гэдгийг үзэгч та бүхэндээ дахиад дуулгах зүйтэй. Сэлэн аймгийн уяач за энэ нөгөө Орхон аймгийн баян өндөр сумын инктрийн хурдан хүрэн үрээ ба Сэлэн аймгийн санд сумын баян мөнхийн хурдан ээрээ өнгөрсөн жил том жижиг олон уралдаан төрүүлж яригдсан ийм одоо хурдан үрээ байгаа да. За нэр нь одоо юу вэ? Боржгор хээр үлүү нэг. За бас нэг одоо нэртэй байгаамаа. Сайхан засмалтай хонгор орж ирлээ. Сэлэнгийн ариун болтын хурдан хонгор орж ирж байгаа харагдаж байна. Битүүн нэмнэтэй хол ээрээ Орхон аймгийн баян өндөр сумын Бэгжчвийн хурдан хол мөн орж ирсэн. За Дундуу аймгийн Хулцмын аймгийн алдарт үеаж тогтох эрдний бат ишгийн хурдан бороо тархин сайхан уралцаар угаад үлдлээ. Шар хувцастай үхэтэй сайхан хүрэн үрээ бас одоо урьшлаад байгаа. Нөмрөхтэй үхэтэй сайхан хүрэн үрээ ороод ирсэн байгаа. Өнгөн дээр нь яваад сайхан хонгор үрээ бол одоо за энэ нөгөө Сэлэн аймгийн үеаж ариун болтын хурдан хонгор үрээ нэлээд тарган цаг талдаа марцсан арын наадандаж энэ хонгор үрээ ээдэмэн дэнзэндээ. За Сэлэн аймгийн баян мөнхийн хурдан ээр үрээ. За Орхон аймгийн үеаж ариун болтын хурдан хонгор үрээ мөн одоо гараад ирсэн урьшлаад байгаа. Инктрийн хурдан хүрэн үрээ. За мөн одоо Орхон аймгийн баян өндөр сумын Зэсэн нэмний дөмөөжний хурдан ээр үрээ. Цаадалд нь Орхон аймгийн Булган аймгийн хангал сумын Төгс үерийн хурдан саарл алдсан үрээ гараад ирсэн уршилж байгаа. За Булган аймгийн гişиг өндөр сумын угуул Бат сайхны тэгшвэрийн хурдан ээр үрээний өнгөн дээр нь гараад ирсэн улаан цамцтай үхэтэй зэр дөрөө бол Орхон аймгийн баян өндөр сумын Мөнх хотын зэр дөрөө Хөвсгөлийн Болдбаатрын хурдан халдсан үрээ хөл одоо жаахан саар мөнгөтэй болоо явсан. За өнгөний хүрэн үрээ бол одоо нэгтгэн дууссан байна. За тариалангийн хэдэн үрээ ер нь хойноос тарлаатай гарч ирээд үзүүрлүүгөө ер нь одоо таралж уралдаад байгаа да. За үнэнхүү хурдан байгаа байна. Тариалан нутгийн зан болон аргагүй одоо хурдан хурцуулдаг мөрдийг сайн үеж хурцуулж байна. Өнөө жил тариалангаас Монгол улсын алдарт үе цолтон дөрвөн гарсан байгаа. Мөн одоо Монгол улсын тод мундай үе цолтонтой нутаг бол Хөвсгөл аймгийн тариалан сумаа. Өнгөрсөн жилийн Ирээдүйн хурд уралдаан тариалан сумын аймгийн алдарт үе Танин зүрэнгийн ариун наран бол одоо сайхан наадаж ирсэн. Өнөө жилийн Ирээдүйн хурд уралдаан тариалан сумын Өлзий сайхны бат байгаль бол одоо аргагүй сайхан наадаж байна. Бат байгаль Баасан зүрэнгээд ах トゥ хоёр уяач вэ. За ингээ хүрэн үрээ бол одоо ер нь тоосон нөрөөтэйгөө байгаа. За 10 жил ухаад доосноос сугар цугтах энэ сайхан арга хөлгийг бол Хөвсгөл аймгийн тариалан сумын
Үлзий сайхны бат байгалийн хурдан хөрөнгөрөө гэдэг. Дааган насндаа өнгөрсөн жил Хоймор нутгийнхаа аймгийн баяр сангад наадам аман хүзүүнд дурдсан. Өнөө жил одоо Өвсгөл аймгийн Чандан өндрийн бүсийн уралдаан аман хүзүүнд дурдсан. Сумынхаа ирээдүйн өмнөх хурдан шүтлэнгийн уралдаанд бол одоо түрүү мөнөд дурдсан. За Өвсгөл аймагтан 6 сарын 2-нд болсон ирээдүйн хурд уралдаанд бас айрагдсан санагдаад байх юм да. За түрүүний цавтар хүрээнд төрүүлээд энэ хөрөнгөрөө одоо айрагдлуу айраг ярахнаар болоо. За инхүү одоо шүтлэн бараанд орж ирэхэд Өвсгөл аймгийн дараалан сумын яаж Үлзий сайхны бат байгалийн хурдан хөрөнгөрөө бол одоо төрүүлэн ирж төмөн болныг өсөж тодмогны дурган жолоо оргууллаа. Аман хүзүү айргийн урвын үрээнүүд Орхон аймгийн баян өндөр сумын Батцаагны дэгшүүрийн хурдан хэрвээ аман хүзүү Улган аймгийн хангал сумын төгсүүрийн хурдан заарлалцсан үрэ айргийн урв Орхон аймгийн баян өндөр сумын мөнгө хотын хөрөнгө айргийн дөрөв Хөвсгөлийн дараалангийн долгормагийн мэмбагийн хурдан хэрвээ харагдахгүй байсан араас орж ирээ айргийн давд орж ирлээ. Орхны баян өндрийн өнгөтрийн хөрөнгө Хөвсгөлийн болд баатарын хурдан алдсан үрэ. За ариун болдын хонгороо Орхон аймгийн баян өндөр сумын Цэсэн нэмний дөмөөчний хурдан хонгороо сая нөгөө тогтгордны бат ишгийн хурдан бороо орж ирлээ. За ингээ тархин уралдаад өссөн үрээнүүд ер нь одоо галтайхан уралдааныг үзүүллээ. За ингээ арын үрээнүүд за энэ тэмүүчний хурдан хөрөн үрээ мөн одоо орж ирж байгаа. Тархин уралдаад өссөн нэмнэтэй халдсан үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн ороо явж байгаа болоо да. За энэхүү Орхон аймгийн ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан шүтлэн стимердийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. Түрүү мөгнө Хоймор нутгаас тодорлоо. Баяр үргийн өнөөдөр ирээдүйн хурд уралдаанд хэрвээ харагдалаа. Тийм манай үзэгчд өргөд танилцуулаа сэтгэлээ бидтэй байна. За наад гişвэр гэдэг Улгаамгийн шигэнэр зам яриад солоо байна. За хэрвээ нөхө удам мөгшлийг сахах. Аймгийн алдарт байж мөнх төвшингийн унгаа дуу Сүхбаатар. Сүхбаатарын түмэн зөвхт. Энэ жилийн дан үе давхар юу вэ? Дан үе. За даагандаа яаж орлоо? Даагандаа Эрдэнэтэд амаа үзүүлж байгаад барайн дээр хүүхд тооногоод болгонд дөрөөр тгсэн. Тийм. Дахин баяргийн олон сайхан наадам нарыг дөрүүлээрэ. За баярлалаа. Орхны ирээдүйн ордод өрөөрөө хол сайхан дөрүүлээд юм үзэгчдөргөө танилцуулахгүй. За баярлалаа. Би Хөвсгөлийн мөн дараалан сумын би Үлзий сайхны баасан сургууль юм байна. Хөрөөр юм өнөөдөр одоо дөрөв давхар баярын Орхны ирээдүйн орд гэж урдлаа. Тэгээд дөрөв дахь сая эдгээр хоногийн минь Хөвсгөлийн аймгийнхаа Чандан өндөр сумд болдог ирээдүйн төмөх уралдаанд хам үзэгдэд ирсэн өрөөдөө. Тэгээд сумынхаа ирээдүйн ордод бас төрүүлсэн. Даагандаа яаж урлаа? Даагандаа аймагтаа ам үзүүдэд бас нэг аймгийн бүсийн уралдаанд айрагдчихсэн үрээ. Тэгээд нэг том жижиг уралдаанд нэг 7-8 айрагт төрүүлж байгаа үрээ. Огшил удам. Огшил бол одоо энэ миний хат энэ Батаагал гэдэг нэр дээр болоо хөрөөр юм. Тэгээд Батаагал ах юм шар газарны төл их нь бол манай аавын Үлзий сайхан гэдэг аавын унганы адууны огшилтайг байгаа. Дахин баяргийн. За баярлалаа. За баяр үргийн өрөө харагдвал өргөд тань. Баярлалаа намайг Орхон аймгийн жаргал сумын бачрал гэдэг залуу байна. За саарлал зүрээний удам мөгшил ханагсан. Энэ Монгол садад байж Ламсрын гэдэг хүний унгаад доо. Тий. За энэ жилийн дан үе юу давхар вэ? Энэ дан үе. Даагандаа яаж урлаа? Даагандаа нөтлөн давхарыг баруун бүрнөөс яригдчихсэн таах. Энэ жил хамгийн анхны сайхан над чинь үү. За дахин баяр. За баярлалаа. За баяр үргийн өргөд тань. За баярлалаа. Дараалан сум ууяач Бямбар гэдэг юм байна. За хэрвээ нөхө удам мөгшлийг сахах. Хэрвээ нэг удам мөгшил их нь Сэлэнг аймаг. Эцэг нь болохоор Доонаар. Дараалан сум Доонаар гэдэг. Улаа зэрэг тэгэл. За энэ жилийн хэддэх вэ? Энэ жил одоо 2-3 таал уралдаж байна дээ. За хаана яаж уралдав? Сая Хөвсгөлийн төмөр болгодоо тэгсэн. Төмөр болгот 3-аар лөхцөд тэгсэн. Модлон Орхон аймагт 3 санаадмаар. Жаргалан бүст 3. Сумд 2-3 харигдсан юм аа.
За энэ хөө Орхон аймгийн Ирээдүйн урд 2018 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдаа цолыг асрын өмнө нам татан зололж төрүүлж харагдсан мөрдийн элдэд шагналыг гартуулан өгж барь өгж байна. Түрүү мөрөд хурдсан Өвсгөл аймгийн дараадан сумын үеж Үлзий сайхны бат байгалийн хурдан хүрэн үрээний байшаанганд Орхон аймгийн Эрдэнэ хөдөлмөрийн спорт уяжлан холбооны дэд тэргүүн аймгийн алдарт үеж ням сүрэнгийн октон бэр одоо гартуулан өгж барь өгж байна. Дүнгийн гаруйн хурд уралдаанд хурдан халдсан үрээгийн айрагдуулж байсан Төв аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд шарга үрээ мөн одоо айрагдуулж байлаа. За ам үзэнд урдсан Орхон аймгийн баян өндөр сумын харьяат Батсайхны тэгшүүлийн хурдан эрвэний байшаанганд Санс компани захирал соёл эрдэнэ гартуулан өгж барь өгсөн бол Булган аймгийн хангал сумын Заан төгөөгийн хурдан саарлалцсан үрээний байшаанганд аймгийн алдарт үе Савгийн эрдэнэ нот гартуулан өгж барь өглөө. Дөрөв дурдсан Орхон аймгийн баян өндөр сумын Мөнхөтийн хурдан завтай өрөн үрээний байшаанганд Орхон аймгийн залуу яшны холбооны тэргүүн Савгийн амар сайхан одоо гартуулан өгж барь өглөө. Өвсгөл аймгийн дараадан сумын Долгормагийн Мэмбагийн хурдан эрвэ харагдахгүй байсан араас тоглоод одоо аймгийн давд дурдсан. За Сэсэн нэмдийн Тэмүүжин уяачуд одоо шагналыг гартуулан өгж баяр хүргэж байна. За ингээд Орхон аймгийн Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг одоо шагналыг гартуулан өгж баяр хүргэлээ. Түмний энтертаймент үзүүлж байна. Сэрүүнэнжид халахын адмын синхрогдо хотлыг эсгэж эхлэдэгөө. Зургийн өмшиг хурдан гөлгүүд үза холбон доктон зунны талыг сэррэдэгөө. За Орхон аймгийн баян өндөр сумын нутаг хүрэн шиндийн хөндөд зохион байгуулагдаж буй Орхон аймгийн Эрдэнэ хөдөлмөрийн спорт уяжлан холбооны нэрэмжид Ирээдүйн хурд 2018 уралдаан Эрлис дунд насны мөрдийн уралдаанаар хүргэжлэн үзэгчтэй авахын төрж байна. За Эрлис дунд насны мөрдийн уралдаанд газар асуударсан төвчхөрийн хурдан үрээнүүд үргэлжлүүлээд мордсон байгаа. Завхан аймгийн Тосон зэмбэл сумын Монгол улсын дот мандаа Төмрөө алхын алдархын онгон намагтай буруу мордсон байна. Дорн аймгийн Цагаан Сумын аймгийн алдарт үеж Хүнсэнгийн ганжуулууны онгон намагтай заахан загал үрээ осолдоо мордсон байгаа харагдаж байна. Төв аймгийн Зээл сумын Монгол улсын алдарт үеж Хүрвэн Бэрэгийн хөндлөлтөд намагтай үрээ осолдоо мордсон байгаа харагдаж байна. За ер нь одоо сүүлийн үед аймаг сум орнуудтай тогтмол төрүүлж харагддаг дахтай хурдан хөлгүүдөөс олон мордсон байгаа. Энэ уралдаан бол одоо сэрвэний өндрөөр хэмжиж уралдсан. За ингээд стандарт хэмжээнээс өндөр гарсан үрээнүүд нь одоо Эрлис дунд насны хамрын уралдаан шанал шалгагаар дарааныхын төхөөрөмжөнд бол одоо гүйцэд сайхан хүрсэн байна. За хөржидөө Орхон аймгийн Эрдэнэ хөдөлмөрийн спорт уяжлан холбооноос зохион байгуулдаг Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан Эрлис дунд насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан иргэлээ. Өмнө дээрээ сайхан хүрэн үрээ одоо гарч ирээд уршилсан тэг 2 номертэй мордсон Орхон аймгийн баян өндөр сумын ган тулгын хурдан хүрэн үрээ. За мөн одоо Дархан уул аймгийн уяж Анар болдын хурдан хонгор халдсан үрээ. Булган аймгийн хотог өндөр сумын уяж Ууган бэрийн буурал гэсэн 3 үрээ бол одоо ер нь чахманы чулуу шиг юм гарч ирээд хөдөллөө. Ари хэдэн үрээнийх нь хөнгөн дээр Орхон аймгийн баян өндөр сумын уяж Булган аймгийн Могод сумын уяж Эрдэнэ даваагийн хурдан шарга үрээ гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн Зээл сумын Монгол улсын алдарт уяж Бүрэн Бэрэгийн Тэмүүжингийн хурдан бор халдсан үрээ. Ари хэдэн үрээнийх нь хөнгөн дээр сайхан гарч ирлээ. Орхон аймгийн баян өндөр сумын Мягмар доржийн хурдан бор халдсан үрээ мөн гараад ирсэн уршилж байгаа. Орхон аймгийн баян өндөр сумын Зэсэн нэмний Тэмүүжингийн хурдан хонгор Арын бөн үрээнийх нь хөнгөн дээр гараад ирсэн мөн одоо уршилж байгаа харагдаж байна. Наадалт нь одоо цээжнээтэй сайхан халтар үрээ уршлаад байгаа. Аран аймгийн төвшрүүлэг сумын уяаж Буян үлзэн жиргэл сайхны хурдан халтар үрээ улаан шар цээжнээтэй энэ дунд талд нь гараад ирсэн байна. Шар утастай үхэтэй сайхан халтар үрээ тэр хамгийн саадлаар нь одоо уршлаад байгаа. Тэр бол Орхон аймгийн жиргэл сумын Батулдын хурдан халтар үрээ гараад ирсэн байна. За буян үлзэн жиргэл сайхан уяаж хэрвээ хамгийн наадалт нь бол ард талдан дээр одоо бараа утастай үхэтэй засмал дэлтэй зээрдрээ мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорн аймгийн хөлөн бөөрсмийн Минжингийн дэшнэм гэдэг
гэдэг залуу хойч урдуулж байгаа хурдан зээл дээр нас одоо Гарватын багцаа гаргаж ирсэн уршилж харагдаж байна. Булган аймгийн Могод сумын Эрдэнэ даваагийн хурдан шаргуураа энэ хэдэн хүрээний хамгийн ард талд нь за цаад талд нь зинхэр зээжнэтэй халтар руу одоо дааган насандаа ардны төрийн хоёр цэнгэл нааданд айрагдсан. Завхан аймгийн дэс сумын ган нутгийн унаган адуу Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын аймгийн алдарт яаж даваа сүрэнгийн нэм давгийн хурдан халтар руу гарч ирсэн уршиллаа. Даагандаа улсын нааданд айргийн дөрөв дурлаа шүтлэн үрээ өнгөрсөн жил Түмний аймгийн баяр цэнгэл нааданд түрүү мөгнө дурдсан юм одоо хурдан үрээ байгаа. За анар болтын хурдан халдсан үрээ жаахан аажуухан болсон байгаа бол Орхон аймгийн Баян өндөр сумын ган дулгын хурдан зээл дүрэний буруудлаар нь Өвөрхангай аймгийн Баян өндөр сумын даваа сүрэнгийн нэм давгийн хурдан халтар руу ядуулаад айргийн уруу руу орж ирлээ. Өмнө дөр нь Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт байж бүрэн бэрээгүй Тэмүүлэнгийн хурдан боралдсан үрээ гараад ирсэн. Дааган насандаа улсын хөр цэнгэл нааданд 9 дурлаа. Яг энэ нүүн дээр Орхон аймаг зохион байгуулагдсан ханган бүсийн хурдан мөрдийн уралдаан 6 дурдсан. За цаад талд нь Булган аймгийн Хотог өндөр сумын Ууган мэрийн хурдан буурлуураа гараад ирсэн уршилж байгаа. Арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дархан уул аймгийн Анар болдын хурдан хонгор халдсан үрээ ард дээр нь Булган аймгийн Могод сумын Эрдэнэ даваагийн хурдан шаргуураа гараад ирсэн. За энэ нөгөө Буян элцэн жаргал сайхны хурдан хэрвээ байна. За мөн одоо энэ Сэлэн аймгийн Амар зээгийн хурдан хүрэн үрээ ард тал дээр нь гараад ирсэн бол ногоон өвчтэй үгэдтэй сайхан хэрвээ тэр хүрэн үрээний ард тал дээр урьшлаад байгаа. За тэр бол одоо Дундгой аймгийн Хурд сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав гочрын үеж урдуулж байгаа Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын үеж Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэр гэдэг үрээ гарч ирсэн байна. Дааган насандаа Сэлэн аймгийнхан бэр нааданд дөрүүлээд Сэлэн аймгийнхан бүсийн уралдаанд мөн одоо хайрагдаж үзсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Хийн дээр яваад байгаа сайхан хэрвээ Орхон аймгийн Жаргалан сумын Батуултын хурдан хэрвээ гараад ирсэн уршилж байгаа. Ард тал дээр нь зинхэр алаг өвчтэй үгэдтэй засмал элтэй сонолцсон хонгороо бол Хинтийн аймгийн Баян өдөг сумын хурдан хээр азрахтай Минд үйрийн унаган адуу Орхон аймгийн Баян өндөр сумын Сэсэн нэмний Тэмүүжингийн хурдан хонгороо. За Миндэгийн хээрийн төл болгон одоо энэ цагт хурдан байгаа да. Миндэ гэж одоо тэр хээр алтан азрахтай хээр азрагны эзэн. За ингээд арын хэдэн үрээнийх нь хөнгөн дээр Булган аймгийн Могод сумын Эрдэнэ даваагийн хурдан шаргуураа гараад ирсэн. Арангай аймгийн Төвшрүүлэг сумын Буян элцэн жаргал сайхны хүрэн үрээ энэ хэдэн үрээний тэр дунд талаар нь уршиллаа. Наадалтан сайхан цэгэл алдсан үрээ ороод ирсэн уршиллаа. Орхон аймгийн Баян өндөр сумын Сугар Эрдэнэ хурдан завтар үрээ байна. Цаадалтан Дархан уул аймгийн уяач Мэргэн Баатарын хурдан завтар орж ирсэн бол хамгийн цаадалтанд Дорн аймгийн Хөлбөмбөр сумын Минжингийн Дашнымын үеч урдуулж байгаа Аран аймгийн Төвшрүүлэг сумын Буян элцэн жаргал сайхны хурдан хүрэн үрээ орж ирлээ. Тэр хүрэн үрээ өнгөрсөн жил яг энэ даван дээр Ирээдүйн хурд уралдаанд айрагдсан. За айрагдсан боловч одоо бүртгэлгүй гэдэг шалтгаанаар хасагдаж байсан юм одоо хурдан үрээ байгаамаа. За Төв аймгийн Сэргэлэн сумын угуул Лонжид гэж одоо 1986 соёолын халдсан руу айрагдуулаад халдсан мөрөн сүүл 1989 онд Ононгод очиж одоо Монгол улсын тодмонлоо байж Баттөлөг унж хурдлуулан улсын нааданд ам хүзүүнд хүзүүлж байсан тэр халдсан мөрний онгон эзэн Лонжид гэдэг хүний цээ хүн юм байгаа юм. За Минжингийн Дэшнэм гэдэг үеэж за ингээд энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь бол одоо Цэнхэр алаг өвчтэй хүүхэдтэй хүрэн үрээ бол Сэлэн аймгийн Амар зээгийн хурдан хүрэн үрээ. За дунд талд нь дархин дуралдаад байсан Орхон аймгийн Баян өндөр сумын ган дулгын зээр дүрээ. Хийн дээр яваад байгаа сайхан хэрвээ бол одоо Дундгой аймгийн Хулд сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав гочрын үеж урдуулж байгаа. Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын угуул Сэлэн аймгийн Хөдөө аж ахуйн газрын дарга Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэр гэдэг үрээ гарч ирсэн. Өөрийнх нь одоо унаган адуу эцэг далдан бол одоо Төв аймгийн Алтан болог сумын аймгийн алдарт байж Батмөнгийн шагдарч үеийн Хабаар гэдэг газрынхын төл юм байна да. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Буян элцэн жаргал сайхны хурдан хэр үрээ гараад ирсэн уршилж байгаа. За ингээд өнгөний хоёр үрээ онол ботой уршилсан. Цаадалтан Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт байж бүрэн баярыг Тэмүүлэнгийн хурдан боралдсан үрээ хошуулдаж байгаа бол Орхон аймгийн Баян өндөр сумын аймгийн алдарт байж даваа сүрэнгийн нэм лавгийн хурдан алдар үрээ ам хүзүүн дээр уршилж байгаа. За даваа сүрэнгийн нэм лав гэдэг залуу бол одоо 12 оны улсын хэр цэнгэл нааданд хязаалан хар үрээ айрагдуулж ирсэн. Өнгөрсөн жил улсын хэр цэнгэл нааданд шүтлэн хүрэн үрээ 6 дурдуулж ирсэн. Говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан шүтлэн үрээ дааган насанд нь одоо айрагдуулж ирсэн. Ийм одоо эрдэмтэй сан уяач хүн байгаа. Аав нь одоо хурандаа даваа сүрэн гэдэг хүн байдаг. Энэ алдар үрээ бол одоо Завхан аймгийн Тэс сумын засаг дарга Ган од гэдэг хүний хоногн одоо зөвдлийнхэн үний онкорхой дээр өөсгөн нэмэгтэй хурдан алдар үрээ дааган наснда хангар дуралдаанд айргаар харуулаад улсын хэр зингээл нааданд дөрөв дурдалж байсан үрээ байгаа юм. За Сэлэн аймгийн Хөдөө аж ахуйн газрын дарга Баруун бүрэн сумын Ариа Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэр үрээ даагандаа Сэлэн аймгийнхаа нааданд эрлээс байгаа насанд нь дөрүүлээд мөн одоо Сэлэн аймгийнхаа хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдаж байсан юм одоо хурдан үрээ. Монгол улсын хамгийн залуу алдарт байж Дундгой аймгийн Хулд сумын баяр сайхны лав гочроо урдуулж байгаа. Араас нь одоо Орхон аймгийн Баян өндөр сумын Сэсэн нэмний Тэмүүжингийн хурдан морин хонгор руу орж ирсэн уршилж байгаа бол цаадалд нь Арангай аймгийн Төвшрүүлэг сумын уяач Буян элцэн жаргал сайхны хурдан хэрвээ уршилж байгаа. Шудраг ус өрсөлдөөний хянан зохицуулах газрын дарга Буян элцэн жаргал сайхан гэж даатгал хэр азаргаан уралдаж байх үед одоо солиулдаг байлаа. За алдартыг даатгал хэр азарг бол одоо 2003-аас 2006 оны хооронд одоо улс улсын нааданд олон дөрвөлж харагдсан зартай хурдан нөмнөхөө их Монгол 800-аар одоо 4 мянгаар хурдалж байлаа. 2003 онд улсад айрагдаж байлаа. Алтан драгоны төрийн ихтгэл нааданд ам хүзүүнд хурдалж байлаа. Их хурд уралдаанд ам хүзүүнд хурдалж байсан.
байсан. За тэрхүү одоо алдар даатгал хээр азарганы эдсэн буян элзэн жаргал сайхны хурдан хэрүүрээ. За Дорн аймгийн хөлбөмбөр бүрсмийн Минжингийн дэшнэм гэдэг залуу үж урдуулж байгаа. Сэлэн аймгийн уяач амар зээгийн хурдан савтай өрөн үрээ. За өнгөний хэдэн үрээтэй одоо тод сайхан уралдаад байгаа да. Хууран дуухан долгоотой сайхан зэрдүрээ. За энэ зэрдүрээ бол одоо Сэлэн аймгийн уяач амар зээгийн хурдан зэрдүрээ байгаамаа үзэгчтэй. За харин үрээнүүдийг одоо үзэгчтэй ахынд ахиа сайхан харуулгах нь. За энэ одоо өндөр хөдөл өгсгөл бол одоо буян элзэн жаргал сайхны хурдан хэрүүрээ шогшиж байгаа харагдах юм да. Араас одоо зэрдүрээ норж ирлээ. Энэ зэрдүрээ бол одоо өнгөрсөн жил яг энэ нааданд бас одоо алдартуудын бэрзэнгэл нааданд айр гэдэж байсан ийм одоо хурдан үрээ юм байна. За ард тал дээр нь ахиад одоо сайхан том зэрдүрээ нэг одоо ороод ирсэн уршилж байгаа харагдаж байна. Түүний ард тал дээр Дундгой аймгийн сайн цансмын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгороо орж ирлээ. За хөтөлж уралдаад усан Булган аймгийн утаг өндөр сумын Ууган мэрийн хурдан буурлураа Орхон аймгийн баян өндөр сумын Ган дулгын хурдан зэрдүрээ ахиад ард тал дээр нь за Сэлэн аймгийн баруун бүрэн сумын аймгийн алдарт байж Элдв өчрийн ариун болтын үж урдуулж байгаа Өвөр ханган аймгийн уугуул Сингээгийн хамгаалангийн хурдан хүрэн халдсан үрээ орж ирж байгаа харагдлаа. За Сингээгийн хамгаалан уяачи хүрэн халдсан үрээ бол одоо нэлээд хойхон далаас гарсан юм шиг байна. За сайхан хөрөн үрээ үзүүрийн хэдэн үрээтэй бас ороод ирээд одоо нийлж байгаа харагдаж байна. За энэ хөрөн үрээ бол одоо Мэргэн Баатрын хурдан хөрөн үрээтэй тун адилхан үрээ одоо ирээд нийлсэн байгаа. За тийм байна. Жаргал сайхны хурдан хэрүүрийн ард тал дээр Мэргэн Баатрын хурдан халдсан үрээ ороод ирсэн байгаа. За энэ хоёр үрээний наад талд нь Дундгой аймгийн сайн цансмын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгор үрээ орж ирсэн уршиллаа. Өнөөдрийн нааданд их хөнөөс одоо орж ирсэн байна. За Сэлэн аймгийн уяач амар зээгийн хурдан хөрөн үрээ бол одоо дархин заахан уралдаж байгаа жаахан үлдлээ. За өргөн Сэлэн нутгийнхаа нарыг өнөөдөр бас л одоо сайхан зарлууллаа. За Дундгой аймгийн сайн цансмын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгороо зөв талд нь бол одоо Дорн аймгийн хөлбөмбөр бүрсмийн Минжингийн дэшнэмийн үж урдуулж байгаа Аран аймгийн төвшрүүлэг сумын байж буян элзэн жаргал сайхны хурдан хүрэн үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа. Монгол улсын тод мандалай байж Ванзрагчин бэлэг дэмбэрлийн өндөр халдсан гэж одоо төл болгоны хурдан байгаа дэр халдсан азарганы төлийн одоо 25% настай үрээ байна да. За наадад нь одоо Дундгой аймгийн сайн цансмын аймгийн алдарт байж Батмөнгийн насан болтын хурдан хонгороо гарч ирсэн. За ингээд үзүүрийн хэдэн үрээг одоо үзэгчтэй ахындаа сайхан харуулна. Өнгөн дээр нь бол одоо Өвөр ханган аймгийн баян өндөр сумын Даваасрынгийн Нямдавгийн хурдан алдар үрээ аман хүзүүн дээр нь Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Ариад Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ гараад ирсэн бол Аймгийн урав дээр Орхон аймгийн баян өндөр сумын яац Зэсэн нэмний Тэмүүжингийн хурдан хонгор халдсан үрээ гарч ирсэн. За хэдэн хоногийн өмнө одоо Булган аймгийн Хангал суманд одоо түрүү мөнөд урдчаад ирсэн ийм одоо хурдан үрээ 44 номертэй өнөөдөр аман хүзүүрөө нэлээд лавхан орж ирлээ. За 3 дээр Дундгой аймгийн Хул сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав хүчлийн үж урдуулж байгаа Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ. За мөнхтөр болон аав нь одоо бадарч хийж за үе удмаараа бас одоо газар тариалангийн салбарт одоо 2 хөө сэтгэлээ сайхан зүтгэж байгаа ийм одоо хөдөлмөр сайхан болсод за бүрэн мэрэгийн хурдан бор халдсан үрээ замаас нэг гарч үзээд ахиад одоо ингээд замдан ороод эргээд үзүүрийнхэн 3 үрээтэй салгалаа. Энэ бол одоо Төвангийн зээл сумын Монгол улсын алдарт байж бүрэн мэрэгийн Тэмүүлэнгийн одоо хурдан бор халдсан үрээ байгаа юм. За тааган наснда улсын хэр зэнгэл нааданд 9 дурдлаад яг энэ дуун дээр одоо зохион байгуулагдсан ханган бүсийн хурдан бортын уралдаанд 6 турталж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. За Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга баруун бүрэн сумын уугуул Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ айргийн 4 дээр байгаа. За Дундгой аймгийн сайн цансмын насан болтын хурдан хонгор айргийн 5 руу орж ирсэн байна. За талд нь Аран аймгийн төвшрүүлэг сумын буян элзэн жаргал сайхны хурдан өрөн үрээ. За Дундгой хөлтийн улсын алдарт байж баяр сайхны лав хүчний үж урдуулж байгаа Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ. За мөнхтөр уяач өнгөрсөн жил одоо өргөн Сэлэн нутагтаа зохион байгуулагдсан засгийн газрын ханган бүсийн хурдан бортын уралдаанд их насны бурмөрөн айргийн давд орлуулсан энэ хэрүүрээ нь одоо дааган насндан Сэлэн аймагтаа дөрүүлээ. Сэлэн аймгийн аврын бүсийн хурдан бортын уралдаанд мөн одоо айргийн урд турталж байсан ийм одоо хурдан үрээ байгаамаа. За ингээд өнгөн дээр нь бол одоо Орхон аймгийн баян өндөр сумын Зэсэн нэмний Тэмүүжингийн хурдан хонгор халдсан үрээ Хэнтэй аймгийн баян утга сумын Минд хоёрын унган одоо за Минд хоёр уяачиг бол одоо тэр алтан газар болсон хээр газаргаар нь одоо үзэгчтэй аван андахгүй сайн мэднэ. Хээр газаргийнх нь одоо олон нэр төлн улсын нааданд найрагдаж дөрүүлж байгаа. Ийм одоо сайн газартай хүн бол одоо Хэнтэй аймгийн Минд хоёр уяач байгаа. За Зэсэн нэмний Тэмүүжингийн хонгор ураны зөв талаар нь дуулаад Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ орж ирлээ. Төв аймгийн алтан болог сумын аймгийн алдарт байж Батмөнгийн шагдарчгийн хабар гэж одоо сайн дэлтэй хээр азаргынхын төлөв байгаа юм. За ингээд Төв аймгийн баян өндөр Өвөр ханган аймгийн баян өндөр сумын Даваасрынгийн Нямдавгийн хурдан алдараа дааган наснда улсын хэр зэнгэл нааданд харагдаад шүтлэмрээ өнгөрсөн жил өмнө аймгийн баяр зэнгэл нааданд түрүү мөнөд хурдсан юм одоо хурдан үрээ. За ингээд өнөөдрийн хэр зэнгэл наадмын Ирээдүйн үндэсний мөртийн уралдааны өнгөн дээр Төв аймгийн цээл сумын хугуул Монгол улсын алдарт байж хүргэн баяргийн Тэмүүлэнгийн хурдан бор халдсан үрээ нилээн одоо сэрэгхэн сайхан гарч ирээ хөдөллөө. За Монгол улсын алдарт байж хүргэн баяраа бол одоо ер нь олон жил хурдан урд сүлэг мөртийг үйж
урьдчилуулахдаа сайн одоо зохистой бий болгож улс улсын их баяр цэнгэл наадмаас олон сайхан ариг руу өртөж байгаа ийм одоо уяж гэдгийг үзэгч та бүхэн бол одоо амдахгүй сайн мэднэ. За Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт уяж бүрэн биерэгийн Тэмүүлэнгийн хурдан бар халдсан үрээ Орхон аймгийн баян өндөр сумын нутаг хүрэн шандын хөндөй зохион байгуулагдаж Ирээдүйн хурд 2018 Орхон аймгийн бүсийн уралдааны Ирээдүйн насны мөрдийн уралдааны хөтөлсөөр тавилангийн үзүүлэлт орж ирж байгаа торгон мөчийг үзэгч та бүхэн харж байна. За бор халдсан үрээ бол одоо даагандаа улсын их баяр цэнгэл наадманд 9 дурдлагт нь яг одоо үүнтэй адилхан бор халдсандаа ахаад одоо улсын их баяр цэнгэл наадманд аяр гэж байсан ба юм. За ингээд ер нь одоо олон хурдан одоо зохицлон бий болгосон хүн л дээ. Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт уяж бүрэн биеэрээ инхүү Орхон аймаг зохион байгуулагдаж Ирээдүйн урд 2018 уралдааны Ирээдүйн насны мөрдийн уралдааны түрүү мөгрэг одоо өртгөн тодорхой боллоо. За түүнийг Тэмүүлэн бол одоо аавынхаа үеийн эрдмийг хөвлөн авч энэ цагт одоо хурдан урдуулаг мөрдөө уйж урлуулан инхүү Ирээдүйн урд 2018 уралдаанд хурдан бор халдсан үрээгийн түрүүлгэн гэж төмөн олныг баясууллаа. За амун хүзүүний үрээгүүдээр харъя. За өнгөний бор үрээ өнөөдөр нэлээд зэрэг юм аа. Сэлэн аймгийн баруун бүрэн сумын Бадарчин мөнгөтрийн хурдан хэр үрээ. Өвөрхан аймгийн баян өндөр сумын Даваасрангийн нэмлавгийн хурдан халтар үрээ хоёр холбоотой орж ирсэн мөнгөтрийн хэр үрээ зөв талд нь. За ингээд Даваасрангийн нэмлавгийн халтар үрээ амун хүзүү Бадарчин мөнгөтрийн хэр үрээ айргийн 3 зэсэн нэмний тэмүүжингийн хурдан он үрээ айргийн 4 турдаллаа. За айргийн 5 үрээгүүдээр харна. За буян элцэн жиргал сайхны хурдан хүрэн үрээ өнгөн дээр нь байна. 6 дээр Дундгой аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт уяж Батмөнгийн насан болтын хон үрээ байна. За ингээ буян элцэн жиргал сайхны зэвдрэ айргийн 5 Дундгой сайн цагааны аймгийн алдарт уяж Батмөнгийн насан болтын хон үрээ 6 турдаллаа. Өнөөдөр одоо их хооноос гарч ирээд үзүүрийн үрэнтэй залгаж уралдаж байгаа 6 турдаллаа. За 7 энэ аймгийн алдарт уяж элдв өчрийн ариун болтын үж урдуулж байгаа Өвөрхангай аймгийн уугуул Сэнгэгийн хамгааллангийн хурдан хүрэн халдсан үрээ орж ирлээ. Орхон аймгийн жиргалан сумын Батуулдын хурдан хэрүүрээ мөн одоо нэлээд дээгүүрхэн орж ирлээ. Баяр хүргэе өнөөдөр бор үрээ одоо сайхан уралдаж ирүүлээ тийм ээ. Манай үзэгч дөрөв гэдэг. Намайг Тэмүүлэн гэдэг. Манай Монгол улсын алдарт бүрийн баяр. Зүрийн маань сайхан орж ирлээ. Баяртай байна. За өрөөнийхөө хоёр талын удмыг. Энэ болохоор манай халтар азарганаас төрсэн. Тэгээд их нь болохоор тойруулга орсон тийм л гоо. Даагандаа улсад хайргажсэн баг тийм ээ. Томоохон амжилтуудыг нэр. Даагандаа улсад ороогүй. Улсад гисэлсэн. Эрдэнэ тийм бүсээр 6. Тийм л амжилт. Шүдлэн нэг сайн үлдчихэдэг. Улсад бас арга дээр ирэл. Тийм их бол. За дахин баяр хүргэе амжилт хүсье. За баяр хүргэе өнөөдөр энэ Орхон аймгийн Ирээдүйн урд уралдаанд бас хайрвэрээ сайхан уралдаж хайрглаа тийм ээ. Үзэгч дөрөв төлцөөлөө сэтгэлээ өдөнтэй болцгоо. Сэлэн аймгийн баруун бүрэн сумын яач мөнгөтөр гэж юм байна. Сайхан байнамаар хайрглаа. Монгол улсын хамгийн залуу улс алдарт уяач лавгчэр дөө манай гэж уяа залуунд харуулсан. За миний хувьд сайхан байна. За хэрвэнийхөө удам мөгчтэй сайхан. Энэ миний унгаа одоо эцэг нь болохоор манай найз Батмөнгийн шагдарч гэдэг нэ хабар гэдэг азаргын төл байгаамаа. Даагандаа их хурдан байсан баг тийм ээ. Урд өмнөх амжилтууд юм. Сэлэн аймгийнхаа баян наадам төрүүлж ирсэн. Хэлийн наснда. Одоо хязаалаа өрөө. За дахин баяр хүргэе амжилт хүсье. За баярлалаа. Баяр хүргэе хонгор өнөөдөр сайхан уралдаж харагдлаа. Өөрийгөө танилцуулах. За баярлалаа. Би Орхон аймгийн баян өндрийн Тэмүүжин гээд залуу байж байгаамаа. За хонгорны удам мөгч танах одоо урд өмнө яаж үргэлжлүүлээ? Энэ Хинтэй аймгийн баян утгтын энэ халтраад өстэй Мэндэ гээд ах үг унгаад байгаа. Энэ сая нэг хангалт 7 хоногийн өмнө төрүүлчихэд ирсэн. Халтраа азаргын төл юм Гүү уу? халтраа азаргын төл биш. Өөрийнх нь унган л адуу. Тий. Бага наснуудаа яаж вэ? Бага насны Төв аймагт сая 60 суманд амаа үзүүлсэн. Нодлон шүдлэн үрээ амаа үзүүлээд тэгээд энд ирсэн. Тэгэл ачаа. За дахин баяр хүргэе дараагийн наадамд нь амжилт хүсье. За баярлалаа. За баярлж байна. Сайхан байна. Сайхан давх амаа үзүүллээ. Баяртай байна. За халтар өрөөнийхөө удам мөгчлээ сайхан. Удам мөгшил гэвэл одоо энэ завхны тэсийн засаг дараа ган од гэж хүний унгаад. Даагандаа их хурдан байсан да тийм амжилтуудаас нэр. Даагандаа улсын наадамд төрүүлсэн. Нөднөө шүдлүүрээ өмнө говь аймгийн наадамд төрүүлсэн. Тэгээд одоо энэ жил одоо ингээ баг 3 тааш болов. Энэ жилийн дан уяа юу? Дан уяа. За дараагийн наадамд амжилт хүсье. За баярлалаа. За баяр хүргэе. Зэр дээрээ сайхан уралдаж харагдлаа тийм ээ. Үзэгч өөрийгөө танилцуулаад сэтгэлээ өдөө. Намайг Менжингийн дашнаа гэдэг. Зэр дөрөг жаргал сайхахаа нэр дээр мордоллоо. Аранга аймгийн төлөвлөлт юм яриад жаргал сайхан буюу үлзийн жаргал сайхан. Даатгал хэрийн жаргал сайхан. Тий, даатгал хэрийн жаргал. Тэр хахаа нэр дээр мордоллоо. Тэгээ сайхан таваар төгчөөл өрөөр төгчөө үзүр дээр нь харсан. Өнгөрсөн жил бас энэ дуун дээр харагдчихсан зэр дөрөв мөн. Энд өнгөрсөн зуун харагцсан. Удам мөчлөг нэр. Энэ удам нь одоо Монгол улсын тод манлаа гэж янзрагчийн бэлгэдэн бэрл манлагийн
өндөр алзан гэдэг нэг араа матраг байсан. Тэрний төл 50-тай нэг сартаа дээр дотор манад байдгийг жаргалаа хахт байдаг. Тэрний төлөлтөө урд өмнөх амжилттай. Энэ ер нь даагандаа нэг хөлбөмбөрт суманд нэг 9-оор тавьсан нэг жижиг холбооны наадам. Тэгээд нодлын чөдлөөрөө нэг аригдаад тэгэл ер нь амжилтанд ирдэ. За дахин бэрэг амжилт. Баярлалаа. За энэхүү Орхон аймгийн Ирээдүйн хурд 2018 уралдааны хэрлий дунд насны мөрдийн уралдаан шанд шалгаж айраг дөрөнд хурдалсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудсан шагналыг ардуулан өгж өргөж байна. За түрүү магнад хурдалсан Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдар туяаж бүрийн мэрэгөө Тэмүүлэнгийн хурдан баралцсан гэрээ наваа шагналыг Орхон аймгийн Эрдэнэ төлөв мөрөн спорт уяжлын холбооны тэргүүндэд аймгийн алдар туяа Лавгийн Эрдэнэ нутагтаа ардуулан өгж өргөлээ. За дэд тэргүүн аймгийн алдар туяа Ням сүрэнгийн Отхон бэр аман үзүүнд хурдалсан Өврөн аймгийн Баян өндөр сумын Даваа сүрэнгийн Ням лавгийн хурдан халтар рууны шагналыг ардуулан өгж өргөж байна. За айргийн урд бол одоо Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга Сэлэн аймгийн баруун бүрэн сумын угуул Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрээ бол одоо хурдаллаа. Айргийн дөрөвд Өврөн аймаг за энэ нөгөө Орхон аймгийн Баян өндөр сумын Цэсэн нэмний дэмүүжингийн хурдан хонгор хурдалсан Саарс компаниас соёл эрдэнэ ардуулан өгж өргөж байгаа. За гуравд хурдалсан Бадарчин мөнхтрийн хурдан хэрүүрээний байшагийн лиг Орхон аймгийн Эрдэнэ төлөв мөрөн спорт уяжлын холбооны ажлын албаны дарга аймгийн алдар туяаж аюушин инктер одоо гардуулан өгж өргөж байна. За айргийн давд Аран аймгийн төвшрүүлэг сумын угуул Буян үлзэн жаргал сайхны хурдан хүрэн үрээд Орон аймгийн хөлбөмбөр сумын уяаж Минжингийн Дашнам гэдэг залуу бол одоо ууж хурдлуулан айрагдууллаа. За Бадарчин мөнхтрийн хурдан гоё хэрүүрийг бол одоо Дундгой аймгийн хулд сумын Монгол улсын алдар туяаж Баяр сайхны лав гочор ууж хурдлууллаа. За энэ бол одоо Сэлэн аймгийн угуул Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдар туяаж Батмөнхийн Шагдар живийн одоо унган Хабаар гэдэг газрынхын төлөв байгаа. За ингээд газар газрын зартай хурдан нөмөн нөхөд олон хурамжуулж Ирээдүйн дунд насны мөрдийн уралдаанд шанд шалгаж айраг түрүүнд хурдалсан 5 нөмөн нэхийн алдар цолыг одоо шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ. Түмний энтертаймент үзүүлж байна. Төв аймгийн Баян чандман сумаас зөвдлийнхаа гүний онхоргой дээр 89 тоо тамга болон Ташаан долгоон дээр латин цагаан долгоон SM үсгэн намхтай 3 руугаа өндсөн дэлтэй бормор алдсан тул үдсэн харсан болон баттай зураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай холбоо орох утас 9911 1555 99 90 Төв аймгийн Баян зөвхт сумын нутаг хахтын амны хойдораас тогттой үйлэн намхтай сартай хээр үрэ цөнтөө сар болон тогттой үйлэн намхтай хүрэн цавдар үрэ тогттой үйлэн намхтай цагаан хуул үрэ сартай зэр дүрэ зэрэг 4 дооны үрэ алдсан тул олж өгсөн болон сураг гаргасан өндөр шагналтай холбоо орох утас 9911 1555 99 90 Дэлхийн номер 1 зураг тим брэнд Samsung-ийн 43 инчийн телевизорыг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчид Ойши брендийн ухаалаг чанарч бэлгэлнэ.
Samsung-ийн албан ёсны борлуулагч PC Mall. PC Mall 35 Монгол эх орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсэн шимээр өрн дорны дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулсан бүтээв. Талын цэцэгсээс таны ярьсан. Boys Brand. Хөгжилтэй аялал компани. Улаан уд. Этгэлт хам. Манжуураас эхлээд хайлаар Бээжин, Утайгүн бүм. Таиланд, Вьетнам, Хайнан, Дубай, энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлт дотны түнш байж чадна. Монгол улсын үндэсний урлагийн их театр үзүүлж байна. Та монгол хүн олвол таны зүрх сэтгэл зайлшгүй нэг зүйлээр догдлон бахархах ёстой. Энэ бол үндэсний урлаг. Үндэсний урлагаас бид өөрсдийгөө хэн байсныг, хэн байгаагаа, хэн байх ёстой гурван цаг үеийн мэдэрч чаддаг. Энэ урлаг маань өнгөгүйгээр, тайлбаргүйгээр зүрхэнд ойр хүрдэг. Бидний төв, бидний ёс заншил, бидний оюун сэтгэлгээ шингэсэн үндэсний урлагаан үнэлэн цэгнэж өргөн андуулцгаая. Монгол түмний нэрийн хуудас болсон үндэсний урлагийн тоглолтоон гадаад дотоодын бүх хүнд зориулан тоглож эхэллээ. Амьдрал хэмээх их талайн усхныг сөрөн үргэлжлэх мөн таны завгүй амьдралын хэв маяг тохируулан тав духыг эрхэмлэн бүтээв. Атмор агшин зүрийн ус халагч. Дээрээ хөхмөнгөн тэнгэртэй, доороо мөнх ногоон талтай, дээдэс язгуурт Монгол түмэн дэнж хотойтол сайхнаадараа сансар кабелийн телевиз. За түр улсынхаа сүлдэн түлэг эрдэнэ мөрөн дээдлэн залсан мөртөн зэт хэмэрлэг түмэн хардын нэрийн хууль цэнгэл наадантайгаа өчрөн золгох гэж байгаа энэ сайхан цаг мөчөд Орхон аймгийн баян өндөр сумын нутаг хүрэн шандын хөндөд зохион байгуулагдсан Орхон аймгийн эрдэнэ түлэг мөрөн спорт уяжлын холбооны нэрэмжид Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан дагны уралдаан шанд шалга хөлгөөд гарааны зурхаараа хөтөлсөн байна. За хурдан дагны уралдааныг бол одоо Орхон аймгийн Монголын мөрөн спорт залуу уяжлын холбооны хамт олон бол одоо ивэн нэтгэн ардын зохион байгуулж байгаа гэдгийг өдөгчтэй авахын бус одоо дуулгах зүйтэй баг. За Орхон аймгийн эрдэнэ түлэг мөрөн спорт уяжлын холбоотой залуу уяжлын холбоо нь одоо хамтран энэ уралдаанаа инхүү өргөн дэдгэр сайхан зохион байгуулж байна. Хязгаарлан насны мөрдийн уралдааныг тэргүүнийхээ нэрмжид тулган зохион байгууллаа. За таахан насны мөрдийн уралдааныг инхүү одоо тавгийн амар сайхан тэргүүнтэй залуу уяжлын холбоо нь одоо ивэн нэтгэн зохион байгуулж байна. За хурдан дагны уралдаанд газраас дугласан 66 хурдан шандас ирээдүйн өмнө нэхүүд өртгүүлээд өнөөдрийн хөрөц цэнгэл нааданд алтан доосон өргөж хөдөлгөөн шанд шалгахаар инхүү гарааны зурхаараа хөдөлсөн байна. За үндэсний хөрөц цэнгэл наадмын жаргалтын дэлгэр аялгау ихшиглэн байгаа энэ сайхан цаг мөчөд
Орхон аймагт одоо олон насны хурд чуулсан өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж өнөөдрийн хоёр цэнгэл наадмын хурдан дагны уралдаан шанд шалгаар газар асууларсан 66 хурдан шандас ирээдүйн өмнө нөхөд гарааныхаа төхөөрөмжөнд хурж байгаа турган мөчийг үзэгч та харж байна. За орхончууд бол одоо эрэлэл Монгол орноос одоо сэрвэний өндрөөр нь ялгаж уралдуулсан гэдгийг үзэгч та бүхэндээ бас одоо дахин дуулгах зүйтэй байгаа. Зөвхөн одоо мөрдөгдөж байгаа энэ стандартын дагуу хэмжээд за ингээд хэмжээнд нь таарсан адуунууд нь бол одоо уралдаж байгаа. Үйлдвэрлэх байдлыг бол одоо эс харгалзаж байгаа. За ингээ хурдан гарааныхаа зурхаагаас эрэг хэлбэлэн болсон байна. Гэтгэн мөчийн дараа мандалэгчийн дөхөөгоор эргэн за 20 жилөө Орхон аймгийн баян өндөр сумын хүрэн шандын хөндөй зохион байгуулагдаж буй Ирээдүйн хурд 2018 уралдааны хурдан гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газраас суулгасан 66 хурдан шандас ирээдүйн өмнө нөхөд өнөөдрийн хоёр цэнгэл наадам автан доосон өргөж өнгөн дөрөн Төв аймгийн Дүн сумын Монгол улсын тодмонлоо байж бандрагчин бэлэг дэмбэрлийн хурдан алтартаа гарч ирлээ. Амун хүзүүн дээр ногоон зэжнэтэй сайхан хэрдаа 35 номертой мөрцөн Орхон аймгийн баян өндөр сумын оргилын хэрдаа гараад ирсэн юм шиг байна. 35 номертой мөрцөн аймгийн алдарт яаж очролтын хэр гэж бас одоо хэрдаа бүртгүүлсэн байгаа. Ингээ хоёр хэрдаа одоо 35 номертой мөрцөн байгаа. За ямар ч сан одоо нэг нь амун хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа Монгол улсын алдарт яаж бүрэн бирэгийн хурдан хэрдааг үзүүрийн хитэн даагтай бас одоо явчих шиг боллоо. Арын хитэн даагных нь хөнгөн дээр сайхан бор даагныг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээ хурдан даагны уралдаан дөнгөж эргээд л одоо сайхан задарсан байгаа. Араас одоо тод улаан ширвцтай үхэдтэй хонгордаа гараад ирсэн байна. Төв аймгийн заамар сумын лавгагийн шинүүлгийн хурдан хонгордаагийн арын хитэн дааган донд одоо гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд ирээдүйн өмнө хурдан даагнууд аргагүй одоо очтойхон байгаа юм байна. Саарал зэжиндээ сайхан хүрэн даагуус одоо гараад ирсэн уршилж байна. Энэ Сэлэн аймгийн баруун бүрэн сумын цогдоржийн хүрэн гэдэг дааг одоо сая ярагдаад өнгөрлөө. За энэ донд бол одоо цэнгэр зэжиндээ сайхан хонгор халзан дааг Булган аймгийн Орхон сумын Эрдэнэ сүхийн хурдан хонгор халзан дааг гараад ирсэн бол Төв аймгийн Сэл сумын ял хавгжгүй хурдан хул халзан даагийг Монгол улсын алдарт байж бүрэн биерээ хөөж урдлуулж байгаа өнгөн дээр нь гараад ирсэн байна. Төв аймгийн Сэл сумын Батүлцийн хурдан хүрэн дааг мөн одоо Монгол улсын алдарт байж бүрэн биерэгийн уян дээрээс морцсон ахаад ардал дээр нь гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн Дүн сумын Монгол улсын тодмонтой байж бандрагчин бэлэг дэмбэрлийн хурдан хэр дааг. За ингээд өнгөний хоёр даагны цаадалд нь яваад байгаа засмал дэлтэй суналцсан сайхан улаан хэр дааг бол одоо Төв аймгийн Сэл сумын Монгол улсын алдарт байж бүрэн биерэгийн тэмүүлэнгийн хурдан хэр даагаа. За бүрэн биерээ уяж одоо олон дааг мартуулж ирсэн 3 даагны ямарсан үзүүр дөхөн гараад ирлээ. Савгжгүй хурдан улаалцсан дааг Батүлцийн хурдан хүрэн даагнууд гараад ирсэн байгаа. За 148 номертой мөрдсөн бор хонгор дааг бүртгэл дээр бүртгэдэг дааг байна да. За араас одоо шар утастай үгээтэй сайхан бор даагуус одоо орж ирсэн уршиллаа. Энэ бор дааг бол одоо Булган аймгийн хотог өндөр сумын Батмөнхийн хурдан бор халзан дааг гараад ирсэн. Хамгийн надлаар нь цэнхэр утастай үгээтэй цээжнэтэй зэр дааг уршиллаа. Тэр бол одоо Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдарт байж Батмөнхийн шагдарчгүй хурдан зэр дааг орж ирлээ. Хамгийн ардалд нь одоо сайхан засмал дэлтэй улаан хэр дааг орж ирлээ. Энэ бол Булган аймгийн хотог өндөр сумын Гамбатын Батмөнхийн хурдан хэр дааг орж ирлээ. Хурдан халзан алдаргаа аймагтан дөрүүлж байсан аймгийн алдарт байж Өлзийдийн Гамбатын Батмөнхийн хурдан хэр дааг орж ирсэн. Арын хитэн даагных нь өнгөн дээр Төв аймгийн заамар сумын лавгагийн шинүүлгийн хурдан хонгор дааг орж ирсэн уршилж байна. Ахаад наадалд нь одоо сайхан хонгор Милэн дээгүүрхэн гараад ирсэн байна. Орхон аймгийн баян өндөр сумын Цээлхаа зүрэнгийн хурдан хонгор дааг хамгийн наадалд нь гарч ирсэн уршилж байгаа. Хөвсгөл аймгийн дараалан сумын Пүр учрын тэрвигийн хурдан хүрэн дааг орж ирлээ. За Хөвсгөл аймгийн дараалан сумаас Пүр учрын тэрвигийн хурдан хүрэн дааг 20 баг цагаар бас л одоо ширүүхэн өлтэй уршиллаа. За энэ бол одоо Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумын яаж Найцыг гэдэг хүний одоо унган адуу юм байлаа. Тариалангийнхаа Ирээдүйн хурд уралдаанд аймгийн дээр дурдсан, аймгийнхаа Ирээдүйн хурд уралдаанд долоо дурдсан ийм одоо хурдан дааг байгаа. Орхон аймгийн баян өндөр сумын аймгийн алдарт яа Цээлхаа зүрэнгийн хурдан хонгор дааг цаадалд нь ахаад одоо сайхан зэр даагныг одоо гараад ирсэн Батсүрийн зэр дааг байгаа харагдлаа. За тархин дурлаад байсан сайхан бор даагийн одоо гараад ирсэн байгаа. За энэ бор дааг бол одоо тэр зэсэн нэмний нэмүүжин бэлэг дэмрэл малдагийн авийн уяаны болтой гэмээр ийм одоо дааг байгаа харагдаж байна. 141 номертой марцсан сайхан засмал дэлтэй хэр дааг бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Гам тулгын хурдан адуу Булган аймгийн хотог өндөр сумын Гамбатын Батмөнхийн хурдан хэр даага. Өнгөн дээр нь ахаад одоо бараа уцтай үхэтэй бор дааг 129 номертой марцсан юм шиг байна. Сэлэн аймгийн Орхон дуулсан үеж Чойжил зүрэнгийн хурдан бор дааг одоо гараад ирсэн байна. Өнгөн дээр нь одоо сайхан хар даагныг гараад ирсэн уршиллаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хүрэн дааг бол одоо Монгол улсын алдарт байж бүрэн биерэгийн вен дээрээс мөрцөн Төв аймгийн Зээл сумын байж Батүлцийн хурдан хүрэн дааг байгаа. Өнгөн дээр нь яваад байгаа сайхан хонгор дааг бол одоо 148 номертой мөрцөн бүртгэл дээр араахан бүртгэдэг дааг байна лээ. За тархин дурлаад байсан хээр дааг одоо тарлаатай уршилж байгаа. 35 номертой 2 дааг одоо бүртгүүлсэн байлаа. Орхон аймгийн баян өндөр сумын оргилын хээр гэж нэг одоо бүртгүүлсэн байгаа. Мөн одоо Орхон аймгийн баян өндөр сумын аймгийн алдарт байж Очролтын хээр гэж бас одоо нэг бүртгүүлсэн байгаа. Та энэ хоёрын аль нэг нь байгаа ба. За Дунд аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт байж Баяр сайхны лав гүчний хүч орлуулж байгаа Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдарт байж Батмөнхийн шагдарч буй урд хүрэн дааг одоо очтойхон байна. Хүүхэд нь хоёр талаар нь гуйдаж аваад өнгөний одоо Монгол улсын алдарт байж Хүрвэн биерэгийн хүч орлуулж байгаа хол халзан даагны зөв талаар нь дуулаад өнгөн дээр нь гарч ирлээ.
За хол алцсан дагууд одоо Төв аймгийн зээл сумын Савгжийн хурдан хол алцсан дага. За түрүүнд одоо Ирээдүйн насны мөртийн уралдаанд харагдсан Батарчин мөнхтрийн гоё хээр үрээтэй бол одоо эцэг нэгтэй дааг юм байна лээ. За ингээд хурдан зэр дааг бол одоо ингээд үзүүрийн хитэн даганы ард дээр сайхан градаар ирсэн уршилж байгаа бол за өнгөн дөрөө Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт байж Пүрвийн биерэгийн одоо хурдан хээр дааг хөтөлсөн эвээрээ. За буруу талд зөв талд нь яваадгаа сайхан бор дааг бол одоо Булган аймгийн утаг өндөр сумын уяаж Батмөнхийн хурдан бар даага. За өнгөний хоёр дааг өнөөдрийн нааданд одоо нэлээд зэрэгхэн сайхан гарч ирээ хөтөлсөн байгаа. За Булган аймгийн утаг өндөр сумын Батмөнхийн хурдан бар дааг зөв талдаа буруу талд нь Төв аймгийн зээл сумын Монгол улсын алдарт байж Пүрвийн биерэгийн Тэмүүлэнгийн хурдан хээр дааг гараад ирсэн. За Тэмүүлэн уяаж бол одоо хурдан Ирээдүйн насны мөртийн уралдаанд бор халдсан үрээгийн дөрөв мөгнөд урдлуулсан. Даагны уралдаанд хээр дааг нь ахаад одоо сайхан өнгөн дээр гараад ирлээ. Гарсан цагаас эхэл сайхан өнгөлөөд байгаа. Дунд аймгийн хол сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав гүчрийн уйжурдуулж байгаа. Төв аймгийн алтан болог сумын Батмөнхийн шигдаржгүй хурдан зэр дааг аймгийн урд дээр гараад ирсэн уршиллаа. За Батмөнхийн шигдаржгүй гэдэг үеч бол одоо Сүхбаатар аймгийн Асгад сумын унган хурдан хөрөмөрөн бол одоо засгийн газрын бүсийн уралдаанд 3 хайрагдуулаад байгаа. Уяачдын холбооны 22 жилийн өнгөрсөн жил бас одоо 6 дурдлуулсан ийм одоо сайн уяачаа. За хурдан зэр дааг нь ингээд үзүүрийн 3 даагтай залгасан. За Төв аймгийн зээл сумын 5 жуй хол алдсан даагны зөв талаар нь Булган аймгийн хотог өндөр сумын Гамбатын Батмөнхийн хурдан хээр дааг одоо туулаад уршиллаа. Аймгийн алдарт байж Өлзөйтийн ам гэж одоо өргөн сайхан халдсан газаргаа Булган аймгийнхан бэр зингэл нааданд за 4-5 жилийн өмнө орог одоо төрүүлгэж байсан байхаа. Арын дагнуудыг бүгдээр ари цэнхэр зоон өмнөдөө сайхан бордог одоо орж ирж харагдаж байна. Энэ бол одоо анар болтын хурдан бар дааг байгаа. Дархан уул аймгийн анар болтын хурдан барлцсан дааг мөн одоо ороод ирсэн уршилж байгаа. Наадалт нь улаан зэглэмдээ сайхан хээр дааг орж ирсэн байна. Орхон аймгийн баян өндөр сумын Даваанымын хурдан хээр дааг орж ирлээ. Төвсгөл аймгийн Дарайлан сумын Хүрэл Баатарын Мөнхөрдөн гэдэг залуу уяа салгыг нь дааруулдаг. Орхон аймгийн баян өндөр сумын Даваанымын хурдан хээр дааг орж ирсэн. Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Батэрдний унган одоо Тариалангийнхаа ирээдүйн уралдаанд бол одоо төрүүлчээр ирж байгаа. Ийм одоо хурдан дааг байна. За ингээд өнгөний даагнуудыг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулнаа. Булган аймгийн хотог өндөр сумын Гамбатын Батмөнхийн хурдан хээр дааг чинь ер нь одоо тун хурдан дуухан дааг баг чинь вэ. Нэг тактикийг нь харсан эргээд амдахгүй байхын аргагүй өр мэд дүүхэн хийцтэй. За ийм одоо хурдан дааг байна. Ан хөөсөн тайган нохойрхуу хийцтэй. Ийм одоо хурдан дааг өнөөдрийн хөл зингэл наадмын үзүүрийн хитэн дааган дээр гарч ирлээ. За тайган нохой гэдэг бол одоо хурдан мөрний хамаг шинжийг өөртөө агуул төрсөн ийм одоо амтан байт юм лээ. Хурдан мөр уйж байгаа хүн бол одоо тайган нохой тэжээг одоо сайн гэж ярьдаг. За ингээд хурдан даагны уралдааны хөнгөн дээр Төв аймгийн алтан болог сумын аймгийн алдарт байж Батмөнхийн шигдаржгүй хурдан зэр дааг бол одоо нэлээд зэрэгхэн сайхан гарч ирээ хөтөлжээ. За түрүүнд одоо Ирээдүйн насны мөртийн уралдаанд унган хээр үрэн одоо хайрагдсан байгаа. Ингээд даагны уралдаанд хурдан зэр дааг нь өнгөн дээрээ сайхан гараад ирсэн уршилж байгаа. Дунд аймгийн хол сумын Монгол улсын хамгийн залуу алдарт байж баяр сайхны лав гүчр бол одоо хурдан зэр даагны уяа салгыг нь тааруулж байгаа. За Батмөнхийн шигдаржгүй яаж өнгөрсөн жил одоо говийн бүсийн хурдан мөртийн уралдаанд хурдан хөрмөрөн хайрагдуулаа. Уяачдын холбооны 22 жилийн бэр зингэл нааданд 6 турдлуулсан байгаа. За араас бол одоо хээр дааг ерөн зэр дааган дээр бараг одоо салгах юм бол одоо Булган аймгийн хотог өндөр сумын Гамбатын Батмөнхийн хурдан хээр дааг за өнгөний зэр дааг бол одоо уужуухан байгаа. Өнгөн дээрээ гарч ирээ хүүхэд сайхан одоо агшаагаад арчсан уужирчсан байгаа. За араас бол одоо хээр дааг нэлээд шахуртайхан орж ирсэндээ энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын ган тулаг гэдэг үний унган адуу юм байлаа. Сэцэн аймгийн Ёстойсэн өшөөний унган адуунууд бас л одоо хордондаа. За хээр дааг жирэн одоо тоосон дөрөөтэйгөө зэр дааган дээр жирэн залгах юм байна да. Өнгөний хоёр даагны хооронд өнөөдрийн нааданд галтайхан уралдаан гаргана. Хээр даагараас одоо дуулаад ирсэн байгаа. За зэр даагийг одоо хүүхдэн давирж аваад хөдлөглөө. За хурдан байгаа байна. Хээр даагийг одоо ирмээр болонгууд нь одоо хүүхдэн хөдлөгчж байгаа харагдаж байна. За ингээд одоо Төв аймгийн алтан болог сумын аймгийн алдарт байж Батмөнхийн шигдаржгүй хурдан зэр дааг Орхон аймаг зохион байгуулагдаж бай. Ирээдүйн хурд 2018 Орхон аймгийн бүсийн уралдааны хурдан даагны уралдаанд өнгөлсөн хэвээрээ. За энэ бол одоо ингээд анхныхаа уралдаанаар анхныхаа замыг үзэж байгаа ийм одоо ирээдүйн одоо Түмнийх байна. За зэр даагийг хөдлөгсөн. За хүүхдэн хоёр талаар ангуйдсан барай ойрдсон байгаа даа. За зэр дааг бол одоо ер нь задарж байгаа даа байна. Дунд аймгийн хол сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав гүчрийн уйжурдуулж байгаа Төв аймгийн алтан болог сумын аймгийн алдарт байж Батмөнхийн шигдаржгүй хурдан зэр дааг Орхон аймгийн баян өндөр сумын нутаг хүрэн хөндийн хөндөө зохион байгуулагдаж бай. Ирээдүйн хурд 2018 Орхон аймгийн бүсийн уралдаанд төрүүлэн ирж төмөн олныг байсгаж тодмогны торгон жолоо өргүүллээ. За зэр дааг арханаас гарч ирээд нэвтгэн дуулаад инхүү нэлээд зэрэгхэн сайхан дөрүүллээ. За ам хүзүүнд Булган аймгийн хотог өндөр сумын уяаж Гамбатын Батмөнхийн хурдан хээр дааг хурдаллаа. За ээргийн 3-4-ийн дааг холбоотойгоо байгаа. За Орхон аймгийн баян өндөр сумын Даваанымын хээр дааг ээргийн 3 Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Батбаярын
хээр даг бас л одоо харагдахгүй байсан да. Тариалангийнх ер нь хойноос тарлаатай орж иж үзүүрлүүгээ харагдаад байна. За аргагүй хурдан байгаа байна. Хөвсгөл аймгийн тариалан сумын пүрэв өчрийн дөрвийн хурдан хүрэн даг мөн одоо хойноос туулаад байсан аймгийн давд ордоллаа. Хөвсгөл аймгийн алдаг эрдэнэ сумын найцгийн онгон адуу дөрөв дурталсан тариалангийн Батбаярын хээр даг бол одоо аймгийн алдарт танин зүрэнгийн ариун нарангийн онгон адуу байгаа. За дархан уул аймгийн анар ултын хурдан бар даг 6 Орхон аймгийн жаргалан сумын гам духтын хонгор даг бас л одоо харагдахгүй байсан хойноос туулаад 7 тархин дурлаад байсан болгоны удаг өндрийн Батмөнгийн хурдан бар даг 8 дурталлаа. За Булган аймгийн Худаг өндөр сумын Төв аймгийн Замар сумын Баярагийн Дөмөлөнгийн хурдан хээр дааг орж ирлээ. Дархан уул аймгийн Төмөр Баатарын хурдан хүрэн дааг. За нөгөө бүртгэлгүй борон хонгор дааг орж ирсэн. Булганы бүрэн ганга ган зөргийн хурдан шарга дааг орж ирлээ. Ахиад ар талд нь одоо сайхан хүрэн дааг орж ирсэн. Энэ цог доржийн хурдан хүрэн дааг баа. Сэлэн аймгийн Баруун бүрэн сумын уяаж. Орхон аймгийн Баян өндөр сумын Батцуурийн хурдан зэр дааг нэлээд дээгүүрхэн орлоо. 35 номертой тархин дурлаад байсан. Хээр дааг сая одоо 16 долоогийн багцаагаар ороо авчиж байгаа юм болоо да. За энэ бор дааг нөгөө Чойжин сүрэнгийн хурдан бор дааг баа. Мөнхөгийн мөнхөрийн үеийн ултай гэмээр сайхан бордааг орж ирлээ. Баяр үргийн өнөөдөр Орхны ирээдүйн хурд уралдаанд хүрэн даах хойноо сайхан дууллаа. 5 орчуу тийм ээ. Үзэгчдөргөө танилцсан. Би Хөвсгөл аймгийн тариалан сумын яриад. Пүрэв өчрийн дөрвийн гэж залуу байна. За хүрэн даагны удам өгшөл. Хөвсгөл аймгийн алаг эрдэнэ сумын найцыг гэдэг үний унгаа одоо. 2 дахь наадамда орж ин да. Урд нь хаана орлоо? Тариалангийн ирээдүйн хурдад 4-р төгсөн суманда. Тэгээд одоо энэ дэрээд 5-аар давхлаа. Хөвсгөл аймгийн дэвтлээ цэнхрийн уралдаанд 7-оор давхсан 3 удаа уралдаж байгаа. За дахин баяр үргийн амжилт. За баярлалаа. За баяр үргийн өнөөдөр Орхон аймгийн бас ирээдүйн хурд уралдаанд дааг дөрүүлгэлээ сэтгэлээ өдөнтэй болцгоо. За баярлалаа. За зэр дагны удам мөгшил ханахад дуваа нинжлийн дан уяанууд давхар. Энэ дан уяанаа анхаал уралдаж үзэж байна. Энэ Төв аймгийн алтан болон сумын шадарж юм. Батмөнхийн шадарж өгч манайхын давхаа. Өөрийнх нь оног атах. Өнөөдөр сайхан эрдэнэ дээр сайхан дөрвөлээ. За урд өмнө ер нь Орхон аймгийн дэвжээнд ирж уралж байгаа наадмын зохион байгуулалт юм. Уралдаж байсангүй сайхан наадам болд юм байна. Сайхан газар сайхан. За түрүүнд бас одоо релиз дунд нас харагдаж байгаа шүү гэсэн тийм ээ. Энэ наадамд хэдэн насны ичнэмэртэй гэж байна. За бас насны 10 гаруй мөртэй оролцож байна. За дахин баяр үргийн амжилт хүсье. За баярлалаа. За баяр үргийн өнөөдөр ирээдүйн хурд уралдаанд дагаар хэдүүлээ. Үзэгчдөргөө танилцсан сэтгэлээ өдөнтэй болцгоо. За наа Хөвсгөл аймгийн тариалан сумын залуу уяа Чүр дотрын мөнх хэдэн гэдэг миний молор хээр даганд Орхон аймгийнхаа ирээдүйн хурдаар ам 4-өр орлоо да баяртай. Орхон аймгийн залуу давааны мах юм дагаагамаа. Тэгээд тариаланда уяа салганд хааруулж ирээд энэ сайхан харигдуулаа баяртай байна. Удам мөчлөг нэрээ. Удам мөчлөг нь Хөвсгөл аймгийн тариалан сумын Батэрдэн гэж ах юм аа унгаад байгаамаа. Хөвсгөл аймгийн унгаад байгаа юм. Тэгээ Батэрдэн ахтай энэ сайхан хурдан өрсөнд баярлалаа гэж хэлээ да. Энэ жилийн дан уяавнуу давхар уяав. Энэ жилийн одоо 6 дахь наадамдаа орж 2 төрөлж 4 дахь 5 дахь ам 5 дахь аригчаад ийж энэ да. Ямар наадам төрүүлсэн? Хөвсгөл аймгийн тариалан сумын ирээдүйн хурдад төрүүлээд тэгээд овоо дахилгын нэг 2 наадамд аригдсан байгаа юм. Аймгийнхаа наадамд харахаар аригдаж чадахгүй хадвар уулцсан тэгээд сөнгөтэйгээ одоо ингээд сургаад байгаа оролцож байна да. За дахин баяр үргийн амжилт хүсье. За баярлалаа. За баяр үргийн өнөөдөр хайрлаа сайхан оролдож ам үзүүлээ. Манай үзэгчдөргөө танилцуулахгүй. За Булган аймгийн Худаг өндөр сумын аймгийн алдартай байж Зүдэгэн Батын Батмөнхийн хээр даах сайхан үзүүлтээ. За хаваа одоо орж ирэх байгаа. Хээр дагны удам өгсөн. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яс хальтай гантлаг гэж хүнээс өнгөрсөн жил ахнаас юм тахаа. Эцгийн дан уяа нууд. Энэ дан уяа. За амжилт. За энэ хоо Орхон ангийн ирээдүйн өмнөх
2018 аймгийн бүсийн уралдааны хурдан дагны уралдаан төрүүлж харагдсан хөлгүүдийн алдар цолын дуудаа шагналыг гартуулан өгж барих гэж байна. За Төв аймгийн алтан булаг усмын аймгийн алдарт үеч Батмөнгийн шигдэрч үе хурдан цээрдэг өнөөдөр Түмний ихэнх алтан жолоо өргүүлсэн. За шагналыг Монголын мөрөн спорт залуу ээжтийн холбооны нарийн бичгийн дарга намзад төржийн мөнх үйлчлэн одоо гартуулан өгж барих гэж байна. За ам хөдөөнд Булган аймгийн хотог өндөр усмын Камбатын Батмөнгийн хурдан хайрдаг хурдалсан бол Орхон аймгийн баян өндөр усмын үеч Даваанымын хурдан хайрдаг айргийн урал хурдалж Хөвсгөл аймгийн дараалан сумын Батбаярын хурдан хайрдаг харагдахгүй байсан хойноос дуусаар угаад айргийн дэрв турдалсан даа. За шагналыг бол одоо зэсэн нэмдийн Тэмүүжин уяач одоо гартуулан өгж баяр хүргэж байна. За Батбаярын хурдан хайрдаг бол одоо аймгийнхаа наадамд одоо айрагдсан Чандман өндрийн бүсийн уралдаанд мөн одоо айрагдсан ийм хурдан дааг байгаа. Хөвсгөл аймгийн дараалан сумын аймгийн алдарт бие Дандан сэрэнгийн ариун нарангийн оодон хүрэн гэж одоо аймаг сумар нутгад олон дөрүүлж айрагдсан хурдан хүрэн газраг байдаг. Тэр хүрэн газраг бол одоо Дорн аймгийн дэшүүд борсмын Метваны мигмарын унаган адуу. За тэр одоо оодон хүрэн газрагны төлөв ийм одоо хурдан хайрдаг өнөөдөр Орхон аймгийн Ирээдүйн урд уралдаанд харагдахгүй байсан хойноос дуулаад айргийн дэрв турдалсан бол Хөвсгөл аймгийн дараалан сумын үеж пүр өчрөн тэр үеийн хурдан хүрэн дааг мөн одоо айргийн дав турдалж уйсан эдсэн унсан хүүхэд наадамчин олноон байсаглаа. За энэ наадамд бол одоо хоймор нутгийнхаа алтан бусган улсан Тариалан нутгийн зан олон бас хоттой сайхан наадаж байна. Тариалангийн ядуунууд ер нь одоо мөлийн хоогноос гарч ирээд тарлаатайгаа үзүүрлөө айрагдаад байгаа. За ингээд хурдан дагны уралдаанд төрүүлж яригдсан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж баяр хүргэлээ. За баяр хүргэе энэ Орхон аймгийн Ирээдүйн хурд уралдаанд бас хайрдаг айрагдсан байна. Манай үзэгчдөргөө танилцуулъя. Би Хөвсгөл аймгийн Тариалан сумын Хөвсгөл аймгийн Тариалан сумын Батбаярын сөхөө гэдэг юм байна. За хайр дагныхаа удам мөгшлийг сайхан яриад гэж. Энэ Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдарт үеч ариун нарах юм унгаа одоо. Айл язрагныхын төлөө. Өөр. Энэ жилийн дан үе юу давхар үе юу? Энэ давхар үе. За хаанаа яаж уралдсан? Энэ бүсийн уралдаанд 3 дахь орж жижиг шажиг найдмууд 4 5 дахь орсон. Ирээдүйн хурдоор Чандманы уралдаанд орсон. Чандманы уралдаанд орсон. За дахин баяр хүргэе амжилт хүсье. За баярлалаа. За. Түмний энтертаймент үзүүлж байна. За хөржилөө Орхон аймгийн Ирээдүйн хурд 2018 уралдааны эрэлхий сувг насны мэрд гарааны хаан 6-аас нэгэн зэрэг сайхан эргэж Төв аймгийн Лүн сумын Монгол улсын тодмолтой байж банзрагчийн бэлэг дэмбэрлийн хурдан алдартай гошуулаад гарсан бол Орхон аймгийн баян өндөр сумын аймгийн алдарт бие Цээлхаа сүрэнгийн хурдан зайлсандаа айргийн урал дээр гарч ирсэн байна. Бэлэг дэмбэрэл тодмолтойгийн хурдан хайр дагны цаад талд нь Орхон аймгийн баян өндөр сумын оргилийн хурдан хунгурдаа гараад ирсэн уршилж байгаа. Цээлхаа сүрэнгийн халдсан дагны цаадлаар нь засмал элтэй сайхан алдартай уршиллаа. Тэр бол одоо Төв аймгийн Зээл сумын засаг дарга аймгийн алдарт бие Сосромын цагаан хурдан халтардаа гараад ирсэн уршиллаа. Сэлэн аймгийн баруун бүрэн сумын аймгийн алдарт яаж элдв өчрийн ариун мөрдийн уйж хурлуулж байгаа Өвөр хангаан аймгийн уугууд Орхон аймгийн баян өндөр сумын яриад Сэнгээгийн ингэм маглангийн хурдан хардаа госодоо араас гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Монгол улсын алдарт яаж бүрэн бирэгээ уйж хурлуулж байгаа Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Биегийн удмантгийн хурдан бардааг нь хамгийн наадлаар нь гарч ирсэн уршилж байна. За энэ одоо ари хитэн дагныхын өнгөн дээр ягаан хувцастай өгөөдөө хонгор халдсандаа гараад ирсэн уршилж байгаа Монгол улсын алдарт яаж бүрэн бирэгээ уян дээрээс мордсон Булган аймгийн уяаш Дандрын хонгор халдсан гэдэг даа гараад ирсэн уршилж байгаа. Хийн дээр ахаад одоо засмал элтэй сайхан том улаан хайр даа гараад ирсэн Төв аймгийн Зээл сумын Монгол улсын алдарт байж бүрэн бирэгээ уйж хурлуулж байгаа Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын аймгийн алдарт байж Гончиг Батын Батуултын хурдан хайр даа гараад ирсэн байна. Энэ хамгийн наадлаар шар цэжнэтэй сайхан зэр дааг бол Орхон аймгийн баян өндөр сумын Лавгийн амар сайхны хурдан зэр дааг мөн одоо гараад ирсэн уршилж байна. За ингээд Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Биегийн удмантгийн хурдан бардааг эрэлхий сувг насны мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа бол Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдарт байж Батмөнгийн шигдэрч үеийн хабаар гэж халтар атраныхын төлөв Төв аймгийн Зээл сумын засаг дарга аймгийн алдарт бие Сосромын цагаан баатарын хурдан алдартаа цаадлын хитэн дагныхын өнгөн дээр Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын аймгийн алдарт бие Гончиг Батын Батуултын хурдан хайр дааг мөн одоо түүний ярдал дээр гараад ирсэн байгаа. За хамгийн ярдал шар утастай үхэтэй сайхан халтар дааг бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За энэ бол одоо Орхон аймгийн баян өндөр сумын Эрдэнэлгийн хурдан халтар дааг гараад ирсэн байгаа. Мөн одоо Балжин нэмийн хурдан хайр дааг мөн гараад ирсэн уршилж харагдаж байна. Орхон аймгийн баян өндөр сумын Батбаярын хурдан хайр дааг сая одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За ингээд арын дагнуудыг үзэгчтэй охиндоо харуулж байгаа Орхон аймгийн баян өндөр сумын Болдбаатарын хурдан бардааг ногоо хувцастай үхэтэй байна. За наадалд нь одоо сайхан хултаа гараад ирсэн бол өнгөн дээр нь зэр дааг бас одоо жижигхэн хүрэн дааг гарч ирсэн уршилж харагдаж байна. За ингээд арын дагнуудыг одоо сайхан харуулсан. За ингээд өнгөний дагнуудыг харуулж эхлэхэд Орхон аймгийн баян өндөр сумын Болдбаатарын хурдан хайр дааг наадалд нь одоо сайхан зэгэл дааг Өвөр хангаан аймгийн баян өндөр сумын Даваасрынгийн нэмсрэнгийн хурдан зэгэл дааг байна. Энэ одоо зэсэн нэмний Тэмүүжингийн хурдан хайр дааг бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За шар цэжнэтэй алтар дааг бол Орхон аймгийн баян өндөр сумын Эрдэнэлгийн хурдан алтар дааг байна. Өнгөн дээр нь яваад ногоо хувцастай үгэтэй ахаад одоо сайхан алтар дааг гараад ирсэн. Энэ бол одоо
Сэлэн ангийн самт сумын Балжин нэмийн хурдан хэр дагвана. Билэг дэмрэл тодмонлагийн хурдан хэр даг. За цэнхэр өцтэй өгөхтэй хэрэлцэн дагвал одоо Төв ангийн алтан булаг сумын ангийн алдарт байж Батмөнгийн шагдарч үе хурдан хэрэлцэн даг оршилдаа. Дунд ангийн хол сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав гочроо хурдлуулж байгаа. За ер нь одоо хойгоноос гарч ирээд усал одоо тарлаатаагаа өршилж огч нь вэ. За наадалт нь одоо харагдаад өнгөрсөн бууралдааг бол Орхон ангийн баян өндөр сумын ган зөрөгтийн хурдан бууралдааг юм байна. За морь дэргэнгүүд үзүүр түүхэн гарч ирсэн Орхон ангийн баян өндөр сумын оройлийн хонгардааг өнгөн дээр нь Орхон ангийн залуу ээжтэн холбооны дэргэн лавгийн амар сайхны хурдан зайртаа гараад ирсэн байгаа. За бараан хоттой үхэдтэй хартаагны гараад ирсэн байна. Ягаан цэжнэтэй ахаа заахан хүрэн даагуус одоо дээгүүрхэн гараад ирсэн хуршилж байгаа харагдаж байна. За ингээд Төв ангийн алтан булаг сумын ангийн алдарт байж Батмөнгийн шагдарч үе хурдан хэр алсан даагыг Дунд ангийн хол сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны лав гочроо хурдлуулж байгаа. Их хооноос одоо дуулсандаа. За ер нь одоо тарлаатаагаа үзүр хэдэн дааган дээр залгах юм бол одоо Монгол улсын алдарт байж бүрийн биерэгээ вендээс мөрцсөн Булган ангийн Дандрын хонгор алсан дааг ард талд нь байгаа. За энэ хэр алсан дааг бол одоо тэр Батмөнгийн шагдарч үе хабар гэж халтар алгарныхын төлөв юм байна лээ. За Монгол улсын алдарт байж бүрийн биерээ бол одоо олон даагмар дуулсан Мигийн одмонтны хурдан бар дааг нь энэ одоо хөндлөлдөд байгаа. За ард тал дээр нь одоо Төв ангийн алтан булаг сумын ангийн алдарт байж Батмөнгийн шагдарч үе хурдан хэр алсан даагийг Дунд ангийн хол сумын хугал Монгол улсын хамгийн залуу алдарт байж баяр сайхны лав гочроо хурдлуулж үзүүрийн дөрвөн дааган дээр залгалаа. За хөвсгөл ангийн цэцэрлэг сумын ангийн алдарт байж Гончиг Батын Батуултын хурдан хэр дааг хамгийн наадлаар нь гараад ирсэн байгаа. Дархан буурдморон засгийн газрын бүсийн уралдаанд 2 харагдуулсан. Зөөлөн хонгорыг дааган насанд засгийн газрын зүүн бүсэд харагдуулаад өнөө жил Жавхлан жаргын хурд уралдаанд түрүү мөнгөнд хурдлуулсан. За мөн одоо засгийн газрын бүсийн уралдаанаас олон сайхан харигд руу өртөж байгаа. Ийм одоо сайн уяаж өнөөдөр эрлээ зүүн насны мөрдийн уралдаанд хээр дааган үзүүр дөхөн гараад ирсэн байгаа. За тасарсан номон дагны ард дээр яваад 2 дагны наад талд нь яваа хонгор халдсан даагууд одоо Төв ангийн зээл сумын Монгол улсын алдарт байж бүрэн мэрэгийн үеийн дээрээс мөрдсөн Булган ангийн Дандрын хурдан хонгор халдсан даага. Цаад талд нь яваад байгаа 82 номертой мөрдсөн хар даагууд одоо бүртгэл дээр бүртгэдэг дааг байна лээ. За өнгөнийх нь бол одоо Булган ангийн Дандрын хонгор халдсан дааг гараад ирсэн. За одоо уртад үзүүрийн хямртуудыг ахаа сайхан харуулъя. 5 дааг тасарсан байгаа. Хөвсгөлийн цэцэрлэгийн Гончиг Батын Батуултын хурдан хэр дааг, Сэлэн ангийн Сүхбаатар сумын Мигийн одмонтны хурдан бар дааг. За хийн дээр яваад байгаа жижигхэн хайр халдсан дааг бол одоо Төв ангийн алтан булаг сумын ангийн алдарт байж Батмөнгийн шагдарч үе хурдан хэр халдсан даага. За 12 дааган жаргаггүй бас одоо алдтай хараантай даагнууд байна. Цаадлын одоо жижигхэн хэр халдсан дааг бол одоо энэ 2 даагныхаа хажууд бол одоо хэмз гарсан унах шиг юм одоо харагдаж байна. За энэ бол одоо ингээд хабар гэж одоо англи азарганы төл ийм одоо хурдан дааг юм байгаа. Эцэг нэгтэй үрэн одоо эрлээ дундаас тиймэрдийн уралдаанд айрагдчихад байгаа. Төв ангийн алтан булаг сумын ангийн алдарт байж Батмөнгийн шагдарч үе хурдан хэр халдсан дааг бол одоо энэ 3 даагны өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. За дунд талд нь Хөвсгөл ангийн цэцэрлэг сумын ангийн алдарт байж Гончиг Батын Батуултын хурдан хэр дааг гараад ирсэн бол Мигийн одмонтын бардааг хамгийн ард талд нь Сэлэн ангийн баруун бүрэн сумын ангийн алдарт байж Эрдүү өчрийн ариун болтын өч хурдлуулж байгаа. Өвөр ханган аймгийн угуул Орхон ангийн баян өндөр сумын ариа Сэнгэгийн инкамгалангийн хурдан хардаг ам үзүүн дээр гараад ирсэн. Энэ бол одоо Төв ангийн алтан булаг сумын ган сүхийн Хадбаатар гэдэг залуугийн унаган атуу байгаа. За өнгөн дээр нь бол одоо Төв ангийн зээл сумын засаг дарга ангийн алдарт байж Сосрооны цагаан баатрын хурдан халтар дааг бол одоо хөтөлсөн яваарэ. За халтар дааг одоо энэ ард уралдаад байгаа Батмөнгийн шагдарч үе хэр халдсан даагтай эцэг нэгтэй дааг байна лээ. Мөн одоо тэр ангийн алдарт байж Батмөнгийн шагдарч үе хабар гэдэг азаргыныхын төл сээлтэй нэг төрүүлчихэд давхар ягаар идруулж байгаа гэсэн байгаа. Аль хэзээний бас одоо морин дэвхлээ олчихсан ийм одоо дааг байгаа харагдаж байна. Төв ангийн зээл сумын засаг дарга ангийн алдарт байж Сосрооны цагаан баатрын хурдан халтар дааг Ирээдүйн хурд 2018 уралдааныг хөтөлсөн яваарэ. За ард тал дээр нь бол одоо Сэлэн аймгийн баруун бүрэн сумын ангийн алдарт байж Эрдүү өчрийн ариун болтын өч хурдлуулж байгаа Өвөр ханган аймгийн угуул Орхон аймгийн баян өндөр сумын Сэнгэгийн инкамгалангийн хурдан хар дааг гарч ирсэн. Хар дааг бол одоо анхныхаа дэглаар уралдаж байгаа дааг байна лээ. Их тийм одоо бүхэн дүүхэн эцтэй дааг өнөөдрийн наатанд хойноос дуулаад одоо ам үзүүн дээр гараад ирсэн. За ингээд аймгийн алдарт байж Төв аймгийн зээл сумын Сосрооны цагаан баатрын алдарт дааг түрүүлэн төмөн голныг байсгаж тодмогны дурган жолоо өргүүлсэн бол Орхон аймгийн баян өндөр сумын инкамгалангийн хар дааг айр ам үзүү. За хөвсгөлийн цэцэрлэгийн Гончиг Батын Батуултын хэр дааг айргийн 3. За Төв ангийн алтан булаг сумын ангийн алдарт байж Батмөнгийн шагдарч үе хэр халдсан дааг айргийн дээр дурдварлаа. Монгол улсын алдарт байж бүрэн биерэгээ хурдлуулж байгаа. Сэлэн ангийн Сүхбаатар сумын байж Мигийн одмонтны хурдан бар дааг айргийн дав дурдварлаа. За ер нь одоо алдаараа хавцтай газар авцтай ороодаг л дааг байна да. Алдаараа өнөөдрийн нааданд айргийн дав дурдварлаж байгаа шиг байна. За бор халдсан дааг бол за бас л одоо этгээдийн өндөр дааг байна. За ингээд айргийн дав дурдвалсан. За арын даагийг одоо бүгдээрээ хамтдаа сайхан харъя. За үзүүрийн 5 дааг бол одоо өнөөдрийн нааданд бас л одоо зэрэг юм аа. Монгол улсын алдарт байж бүрэн мэрэгийн вендраас мордсон Булган аймгийн уяаш Дандрын хонгор халдсан дааг 6-ад орж ирж байна. За ард тал дээр нь Сэлэн аймгийн самт сумын Балжин нэмийн хурдан хэр дааг орж ирж байна. Мөн одоо Дархан уул аймгийн Төмөр баатрын хурдан хүрэн дааг орж ирж байгаа харагдаж байна. Эрдэнэ үлгийн алтар дааг орж ирлээ. Ган зөрөгтийн хурдан буурал дааг бас өнөөдрийн нааданд нэлээд дээгүүрхэн ороо ижих шиг боллоо. Арваатын баг цагаар орж ирж байгаа шиг байна. За арын даагнууд дахиад Өвөр ханган аймгийн баян өндөр сумын Даваа сүрэнгийн нэмсрэнгийн хурдан Зэгэл даагийн хэдэн даагны өнгөн дээр байна.
Орхон ангийн баян өндөр сумын оргилын хонгор даагван. За нөгөө бүртгэлгүй 82 номерт нэмэрцэг хар даагвас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. За баяр хүргэе өнөөдөр ирээдүйн урд уралдаанд бас релиз огносонд алтар даах сайхан уралдаж түрүү мөнөд оролдлоо. Манай үзэгчд өөрийгөө таньцгаая. За баярлалаа. Өнөөдөр бас Орхон аймагт зохиогдож байгаа ирээдүйн хурд баг 3 насны релиз насанд хурд алтар дааг маань төрүүллээ. Маш баяртай байна. Алтар нар юм бэ? Би Түмний аймгийн Цээл сумын аймгийн алдарт бай Цагаанбаатар гэж юм байна. За алтар даагны инжил хэдгүү яваа удам мөч таангаад байна. За алтар даагны инжил 2 дахь удаа 2 уралж 2 төрүүллээ. За энэ Батмөгийн шагдаржив гэж манай найзын унгаа одоо Монгол Улсын алдарт байж ган төмөргөөс авч ирсэн юм аа. Хабаар гэж асуусан. Хабаар азарганы төлөнгөө найздаа наахта баярлалаа гэж хэлье. За дахин баярыг олон нааданд дайрагдруулъя. За баярлалаа. Та бүхний ажилч гэсэн амжилт хүсье. Баяр хүргэе нутгийнхаа бас энэ сайхан нааданд даагаар игдүүлээ сэтгэлээ болцохгүй. Баяртай сайхан. Ирлээс донд нэг өрөө 7-оор төвхөт хар дааг маань амууд зүтлээ. За хар даагны удам мөгшөл энэ жилийн хэдгүү яв. Энэ жил анхных нь уралдаан. Төв аймгийн Алтан болог сумын хадаа найзын маань унгаад байгаа. Над дээр ирээд их оёгдож байгаа маа. За дахин баярыг амжилт хүсье. За баярлалаа. Халзан даагаас одоо сайхан уралдаж харигдлаа тийм ээ сэтгэлээ болцохгүй. За баярлалаа. Энэ төв аймгийн Алтан болгийн шагдарж байна. Халзан дааг байна. Манай хабарын дол. Яг хабарын бас нэг төл нас төрүүлчихлээ тий. Сайхан уралдаа болж. За халзан даагны дан уяа байна уу? Дан уяа анхных нь л оролдоо тий. Сөнгө дааг байгаа. За өнөөдөр бас одоо энэ даван дээр олон сайхан хариг төр өртөж байгаа үед энэ орхончуудаа бас сайхан баяр наадмын мэдээж байна. За нийтийн одоо баяраа дамжуулж байгаа Орхон аймгийнхаа ард түмэнд баярын төргий та. За энэхүү Орхон аймгийн ирээдүйн хурд 2018 уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за хамгийн сүүлийн нас болох Ирлээс уг насны мөртийн уралдаанд төрүүлж оригдсон хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг ардуулан өгж баяр хүргэж байна. Түрүү мөнөд хурдсан Төв аймгийн Цээл сумын засаг дарга аймгийн алдар төвөж Сосор урмын Цагаанбаатарын хурдан алдар даагны байшинлыг аймгийн алдар төвөж Нямсрынгийн Отхон мэрэг ардуулан өгж баяр хүргэж байгаа. За ам хүзэн дурдсан Өвөр ханга аймгийн угуул Орхон аймгийн баян өндөр сумын Сэнгэгийн хамгаалангийн хурдан хар даагны байшинлыг Орхон аймгийн Эрдэнэ нүлэг мөрөн спорт уяжтын холбооны тэргүүндэд лавгийн Эрдэнэ нутагта гардуулан өгж баяр хүргэж байна. За аймгийн алдарт яаж элдв очрын ариун болд гэдэг залуу одоо энэ цагт одоо хурдан урт үлэг мөрдийг сайн уйж байгаа юм одоо залуухан уяаж вэ. За аймгийн урд Монгол улсын алдарт яаж бүрэн мэрэгээ хойж урдлуулсан Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын аймгийн алдарт яаж Гончиг Баттын Батуултын хурдан хээр даах хурдаллаа. Аймгийн дөрөв Төв аймгийн Алтан болог сумын аймгийн алдарт яаж Батмөгийн шагдарживын хурдан хээр алзан даагыг Дунд аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт яаж Баяр сайхны лав гочроо хойж урдлуулан дөрөв турдлууллаа. За аймгийн давд болдоо Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Мигийн Одмонтын хурдан бар даагыг за Монгол улсын алдарт яаж Пүрвэн баяраа хойж урдлуулан аймгийн давд одоо тус урдлууллаа. За энэхүү Ирлээс уг насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ. За өнөөдөр энэ цуны сайхан дэлгэр өдөр бас Орхон аймгийн Баяжтай холбоо уламжлалт ирээдүйн хурд уралдааны амжилттай сайхан зохион байгууллаа. Тийм ээ энэ уралдааны талаар сэтгэлээ бидэнтэй олцгоо. За юудрууд бас телевиз үзэж байгаа нийт үзэгчтэй мөр сонсогчтой бас энэ өдрийн мэндийг хүргэе. За манай ирээдүйн хурд уралдаан бол жил болго уламжлалт явагддаг байгаа. Тэгээд энэ өдөр бол одоо ирээдүйн хурд уралдаан маань 5 насны бас 400-аад одоо уралдлаа. Тэгээд
уралдаан манаас амжилттай сайхан зохион байгуулагдлаа. Төрийн хөрөнгө наадмын босгон дээр зохион байгуулагч байгаа эдгээр бас одоо нэлээд том сорилго уралдаан болж олон газрын явъячид хурдан хөлгөөд ирсэн баг шиг байна тийм ээ. Ер нь одоо нийт хэдэн аймгийн хэдэн сумдыг хамарсан наадам болов уу? За ер нь 13-4 аймгийн 30-40 сум хамарсан наадам боллоо. Ер нь бол аймгийн чанартай уралдаан бол одоо өнөөдрийг хүртэл ерөөсөө зохиогдсонгүй энэ зэрэгэлдээ аймагуудад тэгээд Орхон аймгийн одоо энэ зохион байгуулсан наадамд бол уяжт бол маш одоо ихээр ирж маш сайхан оролцлоо. Өнөөдрийн наадмын бас одоо онцлог нь юу байв тийм ээ? За өнөөдрийн наадмын онцлог бол ер нь бол манай Орхон аймгийн Эрдэнэ төдөг уяжтай холбоо бол ер нь сэрвэний өндөр барьж уралдаг байгаа. Ер нь сэрвэний өндрөө барьж уралдахлаар ер нь бол уяжт бол тий хэрүүл маргаан багтай ер нь бол наадам бол дэг журамтай сайхан болдгоо. За маргааш бол одоо бид нэр бас Орхон аймгийн бас 2017 оныхон бас шинэ алдартуудад хүндэтгэл үзүүлсэн наадам болон мөн шинээр Монгол Улсын алдарт туяц бол хүртсэн одоо манай Монгол Улсын гавь тасгч ус доржин байсгалангийн нэрэмжид одоо 4 насны дээд 4 насны уралдааныг маргааш бас зохион байгуулах гэж байна. За нийт одоо зэнхэрлэгцээ үзэн суугаа Монголын ард түмэн тэр дундаа бас одоо нутгийн зон олондоо удахгүй болох төрийн хөрөнгө зэнгэл наадмын сайхан мэндийг төвшүүлэх байна. За нийт морь сонирхч монголчуудаа болон Орхон аймгийнхаа нийт иргэдтэй нийт уяачтай удахгүй болох одоо ардын үсгэлийнхаа хойд ойн баяр наадмын мэнд төргий та бүхэн манаас одоо энэ ардын үсгэлийнхаа баяр зэнгэл наадам болон морьныхоо уралдааныг ирж сонирхоорой. Орхон аймгийн уяачт бол одоо морьны комисс бол одоо маш идэвхтэй сайхан ажилладаг байгаа. Тэгээ та бүхнийг бас урьж байна. Өнөөдрийн бас нөгөө наадам зохион байгуулахад хамтарч ажилласан ивент гэсэн улсуудаа бас нэг сайхан ирдэг. За өнөөдрийн наадмыг бол одоо хамтран зохион байгуул Орхон аймгийн Эрдэнэ төлөг морь уяач холбоо морин спорт уяачтай холбооны тэргүүн бол одоо хязгаарлалт насны морь уралдааныг ивент гэсэн байгаа. Мөн даагны уралдааныг бол залуу уяачтай холбооны залуучууд маань ивент гэж оролцсон байгаа. Мөн хамтран оролцсон цагдаа онцгой байдал мал эмнэлэг болон одоо хүүхдийн төлөө төв бүх хүмүүстээ бол хамтран ажилласанд баярлалаа. Тэгэхдээ та бүхэндээ бас амжилт хүсье. За баярлалаа. За энэ хөрхөм үзэгч та бүхэндээ Түмний студийн уран бүтээлч хамт олон Орхон аймгийн Баян өндөр сумын хүрэн шандын хөндөө зохион байгуулагдсан Ирээдүйн хурд 2018 Орхон аймгийн бага насны бүсийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Миний Монголын мөртөн ард түмэн дэн жотойдол дэлгэр сайхан наадаарай.